Бурхан гэж байдаг бол ээжийг л хэлнэ, буянтан гэж байдаг бол ижийг л гэж хэлнэ. Ачтан гэж байдаг бол ээжийг л гэж хэлнэ, аз жаргал гэж байдаг бол ижийг л гэж хэлнэ. Сүүн бурхан заяатай, сүүдэр дарж гэгээд туулах увдастай, мэлмий цагаан саран сэтгэлтэй, мэндийн орчлонд амьдрал бэлгэлсэн ээжтэй би хайртай. Миний ээж мөнгөн сарны дэлбэ, миний ээж мөнх тэнгэрийн хатан. Жигчд бурхныг олон мутартай гэлцэн жижигхэн энэ биетэн түүнээс олон мутартай элбэг ихэр ижиг их нэртэн энэ орчлонгоос олсон хамгийн том алдар юм шүү. Миний ижийг асуух юм бол Монголын нэгэн малчин эмэгтэй машин хөлөглөж өсөөгөж гисэн морин дэлтээр өссөн Монгол өсвий. Хамаг орчлон зочон хүн болж чарлахтан харин би таныг хувааж хоёр болон төрсөнсөн. Бүтэн биеэн баран амьд астаж өгтөн бүхлээрэн бараг би та байсан юм шүү. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчтэй үзэгч та бүхэн элгээрэн инх амгалан төрлөөрөн төвшин амгалан сар шиндэн сайхан шинэлцгээж гэнэ үү. За энэ удаагийн Одонтой ээжүүд нэвтрүүлэгт маань Аршаантын 8 дугаар багийн алдартай, одонтой, гавьяатай сайхан ээжүүд маань оролцож байгаа лээ. Энэ удаагийн Одонтой ээжүүд нэвтрүүлгийг Аршаантын 8 дугаар багаас сонгогдсон аймгийн төлөөлөгч Осрох үгийн Бат жаргал за Аршаантын 8 дугаар багийн засаг даргын ажлын албанаас хамтран зохион байгуулж байгаа лээ. Энэ удаагийн Одонтой ээжүүд нэвтрүүлэгт маань Аршаантын 8 дугаар багийн одонтой сайхан ижийн нар маань оролцож байгаа лээ. За тэгэхээр үзэгч та бүхэндээ нэгэн сайхан ижийг танилцуулъя. Юун түрүүнд хоёулаа танилцах. Та өөрийгөө үзэгч хүмүүстээ цэнхэрлэгцээрээ танилцуулахгүй юу? За намайг суурин толгор сүрэн гэдгээ. Би ардын багш бай. За ингээд улсад би 41 дэх жилдээ ажиллаад Говьяны хаамралтанд гарсан 2013 онд. Та аль нутгийнх вэ? Уугуул вэ? Та нутгсны хандлаар яриач. Би Өвөрхангай аймгийн Баруун Баялаанс Мөшкөй нурууны Цүнхөл гэдэг сайхан хаваржаандаар аав ээжийн ууган охин болж мэндэлсэн 1953 онд. Танайх одоо хээс хитүүл үү? За бид эцгээсээ зургуул, эхээсээ бол дөрвөл, цэгхээс нийлээд бол зургуул тийм. Бага насныхаа сайхан сар шинийн хэрхэн болдог байсан? Дурсамжийг нэг хэрэгээ сэтрэвэл. Бага насны одоо цагаан сарч их гоё болдог байсан шүү дээ. Өдөөний одоо малчин хүүхдүүд ямар байсан. Тэгэл одоо цагаан сар болно. Тэгэл цагаан сар болохоор ч даав одоо хавсаа боорцгон хийгээл дахилдаа толгой одоо гургалтай шаант чимэгтэй байл. Тэгэл маш их одоо хүүхд байсны дурсамж ерөөс их гоё идэв шүү дээ. Тэгэл цагаан сар хамгийн л гоё сайхан баяр гоё хувцас өмсөөл гоё сайхан бэлэг дэмбэрэлтэй үг ярилцаал одоо биднэрт одоо бэлэг өгөөл ингээл тэмээгээр мориор одоо айл гисэл түүнийхэн бүхэнд одоо дайлан богцоо гिचэл ингээд айл гисэл хавар одоо тэгээ сургуулийн дотор байранд байсан юм чи одоо тэгэл хувиан одоо эхнээс нь аваад ингээл дөмгчлөөл идэж явбал тэгэл малчин хүний хүүхд ямар байсан тийм л одоо их л гоё дурсамж санагддаг шүү. Та өөрөө ардын багш гэж боловсролын салбарт их олон жил ажиллаж олон сайхан шавтай байлгүй. Багш байхын хамгийн сайхан нь юу гэдэг юм бэ? Энэ л бол маш үнцэнтэй сайхан мэрэгжил шүү дээ. Нөгөө яриад яг янзын гоё мэрэгжил. Би бол 7 дугаар анги төгсөөл бид нэр чи хамгийн сүүлийн системийн 7 төгсөлт гэл 68 онд тэгэл бид нар бол нэг гайгүй нэг сурлагатай хүүхдүүд нь одоо 10 жилд явъя гээл одоо явна гээл санаа оноо өгчээсэн. Тэгээ 10 жилд ерөөсөө хүүхдүүд аваагүй. Тэгэл бид нэр чин дээрээс нь аваад ингээл хамгийн гайгүй сайн хүүхдүүдийн ангаахын дунд Арангаан багшийн сургууль гээл ингээл хуваарлал. Тэгэл би Арангаан багшийн сургуульд одоо найз хоёр хэдэн хүүхдүүдийнхээ хамтаар найз нөхдийнхээ хамтаар ингээл хуваалгатал явж исэн. Тэгэл тэнд тэгээ их хацтай тэнд 4 жил сурдаг байсан чинь бид нарыг очиход 3 жил болоод тэгэл 3 жилээр төгссөн Арангаан багангийн багшийн мэрэгчлэр төгсөж исэн. Хаанах нь ажиллаж байв та? Би одоо олон сумд манай өвгөн одоо нөгөө юуны сэхэтэн хүн байсан. Тэгэл одоо өвгнийхөө ажилд албыг одоо дагаал өвгнөө дагаал одоо тэгэл ханяан дагаал хайрхан дулаан сум эхлээд би Баруун Баялаан сум өөрийнхөө сумд ирсэн. Тэгэл тэнд нэг 2 жил багшлал тэгэл хайрхан дулаан сум тэгэл аймагдар ирээл тэгэл дараа нь манай хан чинь нөгөө зүүн Баялаанаа даргаар явал тийш
бас 6 жил болоод энд бусаж зам ангийн дараагаар эрэхтэн бас дагаж ирж энд бас 5-6 жил ажиллаад тэгэл манай өвгөн хужиртын юм дараагаар явж ирсэн. Тэгээд тэнцээгаасаа 95 онд хян шалахын дараагаар аймагтаа ирээл тэгэл би аймагт ажиллаж байгаа л 41 дэх жилдээ би гавьяаны хамралтанд гарсан. Таны ардын хүүхдийг сургаж хүмүүжүүлсэн боловсролын салбарт олон жил ажилласны чинь үнэлээд тэнгэр дээр чинь бас төрийн сайхан одон медалууд гэлтөнж байна шүү дээ тий. Тэгээд та бас энэ ямар одон медалаар хэдэн онд шагналж байснаас ирвэл за боловсролын салбарын тул би 41 жил ажиллахдаа тэгээд одоо яг одоо өөрийнхөө үеийн хамт сайхан ажиллаж исэн ах мутч нарын хайдлаар л одоо хүүхдүүдийг одоо сургууль хүмүүжүүлж ном зааж анги дааж ингэж ажиллаж исэн. За тэр анги даасан хүүхдүүдийн тоо нэг 400 гаруй юм блэ. 11 удаа анги дааснаас нөгөө ханяан дагаж шилжихтэй нөө төгсгөлгөө орхиод нэг 38 310 39 төгсгсөн тэр хүүхдүүдийн тоо нэг 400 гаруй. За хичээл заасан хүүхдүүдийн тоо бол нэг 60 мянга гарсан юм байна л. Тэгээ яг одоо бидний одоо ажлыг дээр төр засгаас ард түмэн хамт ажиллаж байсан хамт олон минь үнэлж энэ төрлийн одон сайхан одон медалуудыг бол 92 онд билүү анх хожирт байхдаа нэг тэргүүн авчихсан. Тэгэл тэрнээс хойш энэ 13 онд алтан гацсууд авсан. Тэгээд энэ жил нөө сургуулийн ойгоор хөдөлмөрийн гавьяаны Улаантуй одон. За 92 онд энэ алдарт их гээд 5 хүүхд төрүүлж өсгсөн гээд. Тэгээд энэс одоо доош бүх одоо байгууллагын одон медалууд бол бүгд л байгаа л та. Тэгээд хамт олондоо баярлж явдیں۔ Нөө хамт олон тэгэл энэ сайхан Монгол оронд төрсэн сайхан ард түмэн сайхан одоо ээж аав заяасан үргэлж сайхан хамт олонны дунд явж исэн. Тэдний минь авч гавья миний одоо шавнырын одоо сэтгэл зүрх шингэсэн гэж бодож миний энэ сайн сайхан яваа гэт тэгжил баттдаг. Та 5 хүүхэд төрж өссөн гэж ярьлаа шүү дээ. Өөр хүүхдүүдийн талаар яаж одоо хаана ямар ажил төрөл хэрэгэлтгүү. За ямар салбарт ажиллаж байна вэ? Таны багш мэргэжлийг өгсөн хүүхэд байна. Манай хүүхдүүд үү? За миний багш мэргэжлийг эзэмссэн нэг охин байгаа одоо тэр цэргийн хүнтэй суугаад одоо тэр говийн аймагуудаар одоо явж идэг. Одоо 70 жаргаланд тэр нөхөр тэр нэг захирах чигээд өөрөө бас тэнд ажиллаж байгаа. Тэгээ хамгийн том хүү болохоор бол тэр тест төгссөн. За манай том хүү байна инженер одоо өөрөө тэр хүнда Монгол хүнда гэдэгт ажиллаж байгаад одоо хуваараа тэр шар хаданд нэг эрчгээд нэг засварын машины засварын газар ажиллалт. Дараагийн охин болохоор Солонгос суралцтай. Дараагийн дээрээс 2 дахь бандыг болохоор бол манай хөдөө гаргацсан. Тэгээ тийм малчин болсон. Тэгээ одоо бас нэг хүүхдүүд нь сургуулиар одоо яваад одоо төв дагаад түүхэн нэг тоогооч хийгээд өөрөө энэ ноос ирээдүйг үйлдвэрт ажилладаг 3 хүүхэд нь 4 хүүхдийн 3 сургуульд явчаад одоо нэг л хүүхэд нь энд байгаа. Гэхдээ хамгийн бага банд болохоор сая Солонгост ажиллах гэж явсан. За энэ сайхан үлзийтэй энэ өдөр бас цэнхэр дэлгэцэн үзэн суугааны төр хангааж удаан ард түмэндээ за өр хүүхдүүдтэй сар шөнийн сайхан мэдлэгээ төвшүүлнө гэмтэнээс хүсэж байна. За энэ сайхан одоо ээж наран хоёр одоо адилхан. За тэгэхээр бол одоо би энэ сайхан ээжүүдийг одоо хүндэлж энэ зэрэг бид нарыг одоо ингэ зэрэгцүүлж суулгаад энэ сайхан одоо шинэ ирэх гэж байгаа одоо гахаа уруулах чимээх гахаа жилийн одоо босгон дээр ингээд энэ нэвтрүүлэгт оруулж байгаа явдалд бол хувиас сайн болгон энэ ээжүүдийн өмнөөс маш их баярлж байна. Ээжүүдтэйгээ хүндэлж байгаа явдал. За тэгээд энэ нэвтрүүлгийн одоо энэ цаг үеийг далимдуулаад бүх оролцож байгаа ээжүүдтэй тэгээд 10 хэрчүүд бүх өөр хангаачууд ерөөсөө Монголынхон бүх одоо ард түмэнд маш сайн сайхан нэг одоо мөрөөдөж яваарай. Сайн сайхан үйл бүтгэж яваарай гэд сэтгэлийн цагаан одоо ерөөлийг та бүхэндээ төвшүүлж байна. Аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За тэгэлгүй яг танд ч гэсэн хаз жаргал эрүүл нэг хамгийн сайн сайхан бүхнийг нийт цэнхэрлэгтэй үзэн суугаа үзэгчдийнхээ өмнөөс уран бүтээлчдийнхээ өмнөөс өрхөн өрөө баярлалаа танд. Баярлалаа. Одонтой ээжүүд цуврал нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ хүрэхэд гүн тусалцаа үзүүлж бидний ивент итгэж байгаа орон нутгийн хүнсний манлай үйлдвэр Ордо үйлдвэрийн Өр хангаан аймагт салбарын хамт олондоо баярлаж талархаж байгаа илэрхийлж байна. Мөн энэхүү одонтой ээжүүд нэвтрүүлгээ бэлтгэн хүрэхэд 5 дахь орчныг бүрдүүлэн өгч буй Өр хангаан аймгийн Ахмадын холбооны хамт олондоо мөн талархал төвшүүлье. Ингээд нэгэн сайхан ээжтэйгээ ярилцахад бэлэн болоод байна. За та минь сар шиндээ сайхан шинжилж байна уу? Таны маань нэр алдар хэмбэ хоёлаа юун түрүүнд танилцсан юм. Аль нутгийн хүн бэ та? Хүүхэд наснасаа хоёлаа яриа. Өрөнгай тархсан. Бодвол. Хүүхэд нас гэдэг бол хүн болгонд их гэгээн дурсамж үлдээдэг сайхан үе шүү дээ. Таны хүүхэд нас хэрхэн өнгөрөв? Аав ээжээс хэдүүл бэ та? Яав ээжээс 10 бол. Гэсэр бол. Хүүхэд насаа яа.
Хүүхдтэй нэг сургуульд ягаад тэгэхээр нөгөө дайлан дээлтэй тэгэл сургуульд ороод анх сургуульд ороод. Аав ээжээс аруулаан байна гэдэг бол их өнөр өтгөн сайхан өссөн биш үү дээ. Доороо аруулаа бүтэнлээ. Алуулаа өдий хүртэл хамтдаа сайхан байна гэдэг бол цагаан сараар хүртэл их бужигнаас дээ. Ажлын гараагаан та хаанаас эхэлж вэ? Ямар ажил хөдөлмөр эрхэлж вэ? Би баянгэр бэлгэн төвс. Тэгээд тусал барилгатай ажилласан. Барилгачин хүн гэдэг бол их уран гартай хүмүүс байдаг шүү дээ. Хийж бүтээсэн барилгаа харахаар танд бас ямар санагддаг вэ? Бүтээн байгуул сайхан анхлаар ихтэй нонгосны бодлоор ял ажиллаж байсан. Тэгээд энэ дэндээ сунд ажиллаад. Өшөө хаана ямар томоохон барилгуудыг бүтээн байгуулж яв таны? Нэг голоор яг анхлаар өөр ангам нонгосны бодлоор ажиллаад. Тэгээд сундуудаар ажиллаж байсан. Хань ижилтэйгээ хизээ танилцж байв. Хань ижлийнхаа талаар та бас яриач. Нөө хань ижилтэйгээ 1978 онд танилцаад ирүүлсэн. Тэгээд хань ижил маань 2004 онд болсон. Тэгээд их төгттэй л ажиллаж. Та хоёрын маань хувьд хэдэн хүүхэд төрүүлж өсгөв? Хүүхдүүд нь хаана ажиллаж байна? 8 хүүхдүүд одоо байгаа дургаа баг. Тэгээд түүнд одоо Odontoi aжилтдаг. Тэгээд энэ нэг ванзад ажилтдаг. Сонторт. Нэг хүүхэд барьж. Тэгээд хоёр нь одоо ванзад ажилтдаг. Нэг нь одоо таны хувьд одоо ажилтдаг хүрдэг. Таны хувьд өөр хүүхдүүдээ хэрхэн сургаж, хэрхэн хүмүүжүүлв? Хүүхдүүд нь бас таны захиа сургаалыг хэрхэн биелүүлж явна гэж боддог вэ? Гайгүй болсон. Яг хүүхдүүдээ болоод амьдраад ээжийнхээ бахархал болсон сайхан хүүхдүүдийн төлөөлөл бас өнөөдөр манай нэвтрүүлгээр дамжуулан танд хүндэтгэл үзүүлж байгааг хүлээн авдаа. За хүүхдүүдээс нь сая хүндэтгэл үзүүллээ шүү дээ. Та минь сэтгэлдээсээ хуваалцахгүй бас хин хүрэлцэн ирсэн байна. Энэ манай баг юм хэ. Өөрөөр манай охины хүүхд. Манай том ич. Ачцэн хэдүүл болж байна та минь. 10. Сар шинийн энэ сайхан үдэш нийт Монгол түмэндээ бүр хүүхдүүдтэй, ахын дүүстэй сар шинийн мэдлэгээ төвшүүлэхгүй та. За баярлалаа. Өө сарсандаа сайхан шинэлцгээрээ ч олон хатуунаас тэгэл төлсөс одонтой олон ийж үтгэл сарсандаа сайхан шинэлэрэл хэвчээ. За баярлалаа. Танд ч мөн адил энэ харваагийн хамгийн сайхан бүхнийг өсөн өрөөж байгаа хүлээн авнаа. За баярлалаа. Зүрхэндээ хайрын галтай, сэтгэлдээ нарны галтай олон сайхан ээжүүдийг оролцуулан бэлтгэн хүргэдэг Odontoi ээжүүд нэвтрүүлэг маань маш амжилттай сайхан үргэлжилж байна. Үзэгч та бүхэнтэй бас нэгэн сайхан ээжийг танилцуулъя гэж бодлоо. Та өөрийнхөө танилцуулахгүй үзэгч тэмдээ. За би төгөргийн юм төрсөн. Төгөргийн аль барихад төрсөн таны нэр албарх юм бэ? Би Гармын Сардан гэдэг. За. Өөрөнгөө аймгийн төгөрг сумын эстнэгч газар төрсөн. Угаасаа ичдэг ойлох наам нь багнаас урцсан. Тэгэл ичдэг ойлоо амжилтдаг гэсэн та. Багнасаа дурсахгүй юу та? Багнасаа би хөтөө дандаа мал малдаг. Мартиг аа. Хөтөө хөрх явдаг тийм байсан. Тэгэл 20 хүрээлний 20 настай айлын болоод тэгэл хойно хамар хөөхдөд гарсан. Та 7 хөөхд гарсан. Малчин байх сайхан шүү дээ. Сайхан. Та хэдэн жил малчин? Би чинь айлын болтлоод багасаа тэгэл дандаа малтай байдаг гэсэн. Ичдэг ойлоо цөөхөн шиг малтай. Тэгэл дэрүүрээ сайхан малаа малчаал. Эвлийн гişүнгөж энэ зэрэг хуралцуучаал хөдөө тэгэл тэмэмрээ наал явдаг тийм л юм байсан. Эмэгтэй хүнд бог мал маллах нь илүү байдаг юм болов уу? Бодон мал маллах нь илүү байдаг юм болов уу? Мэдээч бог мал байх те бичээр байна те. Төгөрөг чинь тэмээ олонтой шүү дээ. Тэмээ олонтой. Тэмээтэй өсөө. Ээжийн талаар та энэ сайхан өдрөөсөн дурсаад ярихгүй юу? Би ээж минь
малтайгал хүн байсан. Малчин хүн байсан. Тий. Ээжээ чинь үр хүүхэдтэй бас ямар захиасыг үлдээсэн бол та эргээд бас 7 сайхан хүүхэдтэй гэж байна. Эргээд бас үр хүүхэдтэй захиас үлдээх байх та тийм ээ. Намайг ч юм уу амт үнтэй сайхан танилцж болох юм. Орсон гарсан хүн дунд тус сайтай тийм сайхан яваарай л гэдэг үгээс ээж. Та 7 сайхан үр хүүхдүүдтэй гэж байна. Үр хүүхдүүдийн талаар яриач. За манай хүүхдүүд чинь тэгэл зарим нь бизнесийг, зарим нь малдаар, зарим нь хуваар ажилладаг тийм л хүүхдүүд байгаа. Салбарт ажиллаж байна уу? Салбарт ажилланаа. Бүгдээрээ гэр бүл болоод гэрсэн үү? Бүгдээрээ гэр бүл болоод гэрсэн. Одоо нийлээд нэг 5 гаруй хүн багштай би ч айлын ганц юм. Тэгэл нэг тийм хүүхдүүдтэй сайхан гэж байна. Ачцаа хэд хүрч байна? Ачцаа нэг 30 гаруй байгаа. Өндөр хүүхдээ өөхөж тийм. Одонтой ээжүүд нэвтрүүлэгт оролцож байгаа сайхан буурал ээжээ таньдаа бас үр хүүхдүүдийн зүгээс хүндэтгэл үзүүлэхээр энэ сайхан тамхинд хүрэлцэн ирсэн байна. За тэгээд үр хүүхдүүдийн урьж байна. Сайхан хүүхдүүд нь хүндэтгэл үзүүллээ шүү дээ, тийм ээ. Тэгтэл ямар байна? Сайхан баяр. Ийм сайхан өнөр өтгүүлээ юм чинь бас Монгол Түмний уламжлал сар шинийн баярыг бол сайхан тэмдэглэдэг байх л да, тийм ээ. Сайхан тэмдэглэн сар шинийн ирчихэж байгаа. Нөөр хүүхдүүд чинь чом ээж авгээл хамгийн улдаар л айл сайхалд байхаа сайхалтын улсууд чинь голтуул манайд ирдэг. Манай ч настай хүнтэй байсан. Сайхан байдаг. Нийт талд байгаа үр хүүхдүүдтэй за тэгээ сайхан мэдлэгээ төвшүүлэхгүй юу нийт ард түмэндээ. За нийт ард түмэндээ нөө сар шиндээ сайхан шилжцгээж ах トゥ усээрээ ирүүлэн гад жаргалтай сайхан явцгаа хийлгэсэн юм. Баярлалаа танд. За Одонтой ээжүүд нэвтрүүлэг маань ээжүүдийнхээ халуун дулаан ярианыг сайхан үргэлжилж байна. Ингээд бид бүхэн 12 сумын 8 дугаар багийн бас нэгэн сайхан ээж Хим Эдгийн оюун чимэгтэй уулзаж байна. За та сар шиндээ сайхан шинжилж байна уу? Сайхан шинжилж байна. Сайхан шинжилж байна. Үзэгч түмэндээ өөрийгөө танилцуулахгүй юу? 12 суманд хэдэн жилийн өмнөөс ажиллаж амьдарч эхлэв? За би айлын анхны охин. Би дүүн 9 дүүтэй. Тэгээд энэ Урангаа аймагт ерөөсөө анх хэлж төрсөн. Энэ Урангаа аймгийн хуучин төрх тасаг гэж тэнд төрчихсэн. Айлын том охин тэр тусмаа доороо 9 дүүтэй байна гэдэг бол маш том хариуцлага шүү дээ. Тийм шүү дээ. Дүүнэрийнхаа ээжийнхээ оронд ээж, аавынхаа оронд аав болж явсан. Тэр сайхан үеэс бас дурсахгүй юу? Тэгээд одоо олон дүүнертэй болохоор тэгэл ямарваа нэг өвчин зовлон янз бүрийн юм дээр дүүнер маань хүрээлэгдэл найз нөхдөд хүрээлэгдэл найз нөхдөд дүүнерийн минь найз нөхдөд хүрээлэгдэл маш сайхан байдаг гэсэн. Тэгээд миний ээж одоо 9 дугааргийн дамжирдаг. Тэг би одоо өдөө хөрлөөс ээжтэйгээ хам байгаад юм бас маш их баяртай байдаг. Тэгвэл яг ээжтэйгээ сайхан гэж ярьдаг шүү дээ. Таны маань хувьдас ажил амьдралын гараагаа ханаас эхэлж байв? Би 1990 онд энэ Урангаа аймгийн нэг сайлын механизм бэрэмгээд тэр тэгээд үлзийтийн худалдаа бэлтгэл өдөрт газрын одоо няруу худалдах хийж ийлээ. Тэгээд 90 оноос сайлын механизм бэрэм дээр ирээд сайлчин, савгаагч тэгээд янз бүрийн ажил хийж байсан. Аливаа ажлыг багаас нь эхэлж өсөж дэвшгүртлээ явна гэдэг бол бас их сайхан шүү дээ. Таны маань хувьд хэдэн жил бас төр улстай зүтгүү? 30 гаруй жил төр улстай. Янз бүрийн ажил хийж байлаа. Хоёрт болчин худалдах шинээр тавгаарч ирсэн миний хийгээгүй ажил байхгүй байсан. Мэргэжил бүхэн л байгаа. Тэгээд мэргэжлийнхэн би бас бахархтай болсон. Аач явсан тэгээд одоо бол 8 дугаар багийн харьяа хүүхд тарах үйлчилгээ гэдэг байгаа. Тэрэнд 15 хүүхэдтэй 3 багш хамтарч ажилладаг. Та бас өөрөө хэдэн хүүхэд төрүүлж өсгөө? Хүүхдүүд нь хаана ажиллаж хөдөлмөрлөж байна? Би бол 4 охин төрүүлсэн. Манай нэг охин Урангаа аймгийн одоо энэ барилга дээр ажилладаг. Одоо
онцгой хэмэрлэг гэл одоо нөө хаалын барилгын төсөл чимэглэл ажил хийдэг. Хоёр дахь охин маань Улаанбаатар хотын бүтээж гэх сургууль төгсөөд одоо энэ жил төрчихсөн гэртээ хүүхэдтэй юм байгаа. Гурав дахь охин болохоор одоо энэ Ордоо гэдэг үйлдвэрт сая ажилчнаар орсон. Одоо энэ хэвийн баавын дарж инд. Хамгийн бага охин маань Улаанбаатар хотод Монгол Улсын их сургууль, боловсролын их сургуулийн англи Япон хэлний сургуульд байгаа. Энэ хөө сайхан сар шинийн баярын мэндчлэгийг 10 хэр сумынхаа 8 дугаар багийг нийт иргэддээ за мөн цаашлаад өөр хангаачуудаа хөрөхгүй юу? За ингээд сар шинийн мэндийг бүх 10 хэрчүүдтэй болон тэгээд одоо бас хөөгт харах үйлчлэгэнд ажилладаг хамт олондоо тэгээд энэ Одонтой эрчүүдийн энэ үйл ажиллагаа зохион байгуулж байгаа бүх улсуудаа бүгдээрэнд нь шинэ сарын мэдчилье. За баярлалаа. Танд ч мөн адил асуулж удаан жаргахын эрүүлийг өргөн төвшүүлж байна. За тэр ерөөс утгач болтгоо. За баярлалаа. Нэвтрүүлэг маань үргэлжилсээрээ үзэгчтэй тэгээд пандийн даваа хэмээх сайхан ижитэйгийн үзэгч та бүхнийг явуулж байна. Та өөрийнхөө талаар яриач нутаг өссөн хаана вэ? За намайг пандийн даваа гэдэг би Уранга аймгийн уугуул. Бага насныхаа талаар яриач. Тэр үеийн 10 хэрийн хөгжилт ямар байсан? За одоо үеийн 10 хэрийн хөгжилтээ бас жишээд нэг юм бол. За одоо өдөр шөн шиг юм да. Би одоо 64 онд 1-р ангид ороход Дайланбан ногоон цөнгөтэй, Дайланбан дээлтэй одоо энэ онцгой байдлын газрын тэмдэх баг сургуульд 1-р ангид орж ийсэн. Сар шинийн сайхан баяр болж шүү дээ. Та бага насныхаа сар шинийг хэрхэн өнгөрүүлдэг вэ? Миний бага насны сар шинь бол Дайланбан ногоон дээлээрэн гоёод дүүнрээ дагуулад айлгсдаг байлаа. Тэгэхэд юу өгдөг байсан гэвэл нэг хавсай бов, нэг 2-3 ятон, за нэг ганц нэг чихэр өгөл дээдийн бэлэг байжтэй. Гаваагч маань залуу занд наснда ямар ажил төрөл эрхэлдэг вэ? Би 8-р ангийн 73 онд төгссөн. Төгсөөд тэр үед одоо илгээлтийн эзэн гэж хардаг байлаа. Илгээлтийн эзнэр би ах үйлчилгээний байгууллагт 33 жил ажиллаад 2006 онд би өндөр насныхаа тэтгэврт орсон. Би 4 хүүтэй. Тэр үеийн ахын үйлчилгээний байгууллага гэдэг бол төсөр том байгууллага байсан шүү дээ, тийм ээ. Тэр үед хамт ажиллаж байсан хамт олон насны дурсаач. Би чинь олон сайхан хамт олон дотор ажиллаж байсан. Өчнөө нэг ээлжиндээ 30-40 хүүхэнтэй оюутлын цех, хутлын цех бүхэл юм байсан да. Энэ зах зээлийн үед хамгийн түрүүнд манайхыг нийгэмчилж үндэсний үйлдвэрүүл тэргээр устсан да. Тэгэл бүх юм мэрээнийх болчтой одоо. 4 сайхан хүүтэй юм байна. Бүр хүүхдүүд нь хаана ямар ажил төрөл эрхэлж байна? За миний том хүү 8 дугаар ахын засаг дарга хийдэг. Сүмп хийдэг. Дараагийн хүү надтай хамт байдаг. Дараагийн хүү хуваарай хөдөлмөр эрхэлдэг. Хамгийн бага хүү маань парламент телевизэд зурлаач хийдэг. За. Одоо бас олон сайхан оч зээтэй болж байгаа юу? Олон. Би чинь нэлээд орой эмээ болсон хүн 55 6 хүрж иж эмээ болсон. Миний хамгийн том ач одоо 2 дугаар анги хамгийн жоох ач дөнгөж нэг настай. Эмээ болохоор хүмүүс их баярлдаг байсан. Та харьцангуй орой эмээ болсон юм шүү дээ, тий? Харьцангуй орой эмээ болсон. Эмээ бол хөл газар өрөхгүй уйлалгүй чийл одоо гэж байна. Өөрийн хүүхдээс илүү эмээ нар чинь одоо ач зээд илүү байт юм шиг. Илүү тэд нар ч өстэй нэг бууж өгдгүүгээрэл бууж өгдөө шүү дээ. Та одоо ямар ажил төрөл эрхлэх вэ? Ач нараа харах уу эсвэл өөрөө бас хуваарай бизнес эрхэлдэг юм уу? Би 2006 онд тэтгэврт ороод тэрнээс хойш одоо хүртэл зан нууц худалдааны төвд хуваарай бизнес эрхэлдэг. Та тэгээд энэ сайхан өтөр бас нийт үр хангаачуудаа, за ач зээ нартаа сайхан мэдлэгээ төвшүүлнө хэмээн хүсэж байна. За. Монголынхаа ард түмэнд ирж байгаа ажилтны илгээрийн хамгаалан түмнэрийн төвшин хамгаалан эрүүл энх элбэг хангалуун эвтэй нартай сайхан байгаарэ гэж хүсье. За тэгэл байх уу. Танд болон танаа гэр бүлд ч гэсэндээ өөдрөг ингийн хамгийн сайхан бүхнийг өсөн өрөө баярлалаа. За бид бүхэн бас нэгэн сайхан залуухан ээжтэй уулзаад байна. За та минь сар шиндээ сайхан шинэлж байна уу? Сайхан шинэлж та бүхэн сайхан шинэлж байна. Сайхан шинэлж байна. Цэгэр дэлгэцээ үзэн суугаа үзэгч түмэндээ юун төрөнд өөрийгөө танилцуулахгүй юу? Аль сумын уугуул вэ? Намайг Долоосрон гэдэг. Би 12 сумын төгс тасах төс 12 сум. Таны хувьд бас хүүхэд насныхаа 10 их сумд өнгөрүүлсэн тэр сайхан үеэ дурсвал хүүхэд тогтоо бид нар чих
гудамжаараа айлхтар их тоглож нааддаг гэсэн. Тэгэл ном хоорондоо солилцож уншина. Тэгэл аваачихээ итгэхэд ирэхээр цөмөр гэртээ ороод гэрийг ажиллагээд тэгээд аваачихээ явсны дараа гарч ирсэн мөрөө тоглож буцаал нэг орой ирэх цагт итгэхэд ирэхээр цөмөр гэртээ ороод гэрийг ажиллаа гэдэг тийм гоё байдаг гэсэн шүү дээ. Таны хувьд хаана сурж ямар мэрэгжил эзэмшиж ажлын анхаараа хаанаас эхэлж вэ? Чин 12 сарын 2 дахь жилд 10 төгссөн. 1988 онд. Тэгэл илгээдтэй эзнэр ахуйчны комбинат гэж байсан. Ахуйчны комбинатд би гуталч нар орчихсон. Манай ээж ахуйчны комбинат бас гуталч юм байсан. Ээж их мэрэгжлийн үйлдвэрлэж ажиллаж байгаа. Хэдэн жил гутлуулав. Гутал гэдэг бол бас сайхан үг тийм шүү. Гутал мод 3-ын ард тэгэл хүний гэсэн өөдөө байдаг гэдэг шүү. Тэгэл би чин 88 онд ахуйчлаганд ажиллаад тэгэл 91 онд нөгөө өшөөлөл болсон шүү дээ. Тэгэл тараал хуваар ажиллаж байгаа л тэгэл 95 онд нөхөртөйгөө танилцсан суугаал 95 онд багныхаа хүүхдээ гаргаад. Тэгэл гэр зур тэгэл гутлаа гээл хүүхдүүд өсгөл тэгэл сургууль сургаад цэцэрлэгт явуулаад ингэж байж байгаа л 11 онд 8 дугаар цэцэрлэг анх байгуулж яхад тийм ороод одоо хүртэл байсан бол ажиллаж байгаа одоо хүртэл ажиллаж байгаа. Таны бас хүүхдээ үлгэдэн авчихсан тэр нандин мэдрэмжээс бас хаваалцвал 95 онд анх төрөөл ингээл өвдөөл ингээл төрж яхад ижигээл бутчихсан шүү дээ. Яас их өвддөөс нь ичсэн нэг манайх би чи эсвэл нэг хэд ичсэн бид тэдэг төрүүлэх болгондоо ингэж өвддөг гэсэн. Эсвэл ижигээл мэдрэмж ичсэн шүү дээ. Таны хувьд бас ээжийнхээ үргэлжлэл болсон нэгэн сайхан охин өөрөө бас хэдэн хүүхэд төрүүлж өсгөө. Би ч одоо бас ичиг уламжлал 7 хүүхэд. Оо за. Хүүхдүүд нь хаана ажиллаж амьдарч байна? Одоо манай банд чинь 2016 онд үдээчгийг сурт эдийн засгийн Нябаг ангиг төсөөд одоо нь хувийн Улаанбаатар хотод бол хувийн байгууллагад хятлан ажиллаж байна. Хоёр дахь хүн маань шүтээсийн сургууль сурчаад 4 курс одоо 1 сар төгсгөж. Гурав дахь банд маань мэрэгч сургалтын Өрөн гамын мэрэгч сургалтын тогооч анги төгссөн. 2018 онд төгсөөд 1 сар төгсөөд одоо Улаанбаатар хотод хувийн байгууллага тогооч ажиллаж байна. Тэгээд 4 хүүхэд 3 нь ирэх болсон сургууль багаанд цэцэрлэгдсэн. Сар шигийн мэдээж нэвтрүүлэг маань үзэгч түмэндээ хурж шүү дээ. Өөрийнхөө хайртай хүүхдүүдэд гэр бүлийнхэндээ ажлын хамт олондоо сар шиний мэдлэгийг төвшүүлж байна. Нийт 12 эрчүүд өвөрнгачудаа болон хайрт хүүхдүүдтэй ханьтаа 8 дахь цэцэрлэгийн хамт олондоо ах дүү нартаа сар шинийн жилийн мэддэг төвшүүлье. За баярлалаа. Танд ч мөн адил ажлын өндөр амжилтыг хүсэн өрөөж байна. Баярлалаа. Орон нутгийн хүнсний манлай үйлдвэр Ордоо үйлдвэрийн Өвөр хангаан аймаг дахь салбар нь сар шинийн хэвийн бовоон худалдаалж эхэллээ. Алтан тариан дээд гурлаар шар тус шаргалтууланхан хийсэн Ордоо хэвийн бов сар шинийн баярын ширээний тань чамин сонголт байх болно. Арвахэр хотын хаанч байсан бид танд сав баглаа боодолтойгоор хүргэж өгөх үйлчилгээг санал болгож байна. Бидэнтэй холбогдох удаас 99 2 52 32 99 88 50 58 алганд тань дээж аманд тань буран болох болтугай. Хотол түмнэрээ сар шиндээ сайхан шинэлээрээ. Ордоо хүнсний үйлдвэр.
Өвөрхангай аймгийн хас телевизийн уран бүтээлчдээс сар шинийн барийг тохиолдуулан бэлтгэн хүргэж байгаа Одонтой ээжүүд нэвтрүүлэг маань амжилттай сайхан үргэлжилж байна. За энэ хүү Одонтой ээжүүд нэвтрүүлгийг маань Аршаантын 8 дугаар багаас сонгогдсон аймгийн төлөөлөгч Өсөр хүүгийн Бачраал бас хамтран зохион байгуулж байгаа. Мөн багийн ажлын албаныхан маань хамтран зохион байгуулж байгааг дуулахад таатай байна. Тэгээд бас Бачраал дарга маань энэ сайхан ээжүүдтэй бас өрөөлөө үг хэлэх гэж энд хүрэлцэн ирсэн байна. Тэгээд сар шиндээ та сайхан шинэлж байна уу? За сайхан шинэлж байна. Сар шиндээ сайхан шинэлцэх гэж байна. Сайхан шинэлж байна. Бас энэ нохой жилийн хувьд маань Аршаантын 8 дугаар багийн хувьд бол ямар хоо жил болж өнгөрөв? Энэ талаар ярил. За юуны төрөнд багийнхаа нийт ард иргэдэд сонгогчдоо сар шинийн мэнд төргийа. Сар шиндээ сайхан шинэлцэх гэж байна уу. За 19 он 18 он бол бас Аршаантын багт манаас нэлээ өгөөстэй жил багш гэж бодож байна. За 18 онд бол манай багийн иргэдийн нийтийн хурал хуралдаж манай иргэд маань одоо багийн иргэдийн нийтийн хурлаараа бас сонгогч дүмэндээ өөрснийхөө одоо хүсэн хүлээж байгаа зүйл мөн одоо багтаа тулгамжтай асуудлаа бол ярьдаг. За энэ чиглэлээрээ бол 18 онд би бол багийнхаа нийт оролцоо хуралд 6 удаа суусан байна. За энэ удаадаа сууж бол сумынхаа одоо багийнхаа иргэдийн одоо санаа бодлыг сонссон. Намаа сонгогчдын дараа бол 17 онд бол хамгийн түрүүнд уцны ходог засч өгч гэсэн юм санал тавьсан. Энэ хотгийг нь засварж өгсөн байгаа. За мөн дараагийн дугаарт нь одон жил тулгамж асуудал бол ер нь бол ороо үдшийн цагаар одоо бас энэ хүмүүс ажлаа саантаараа хүүхдүүд гिचээс дараад хүндрэлтэй байна гэдээ бол гэрэлтүүлэх шаардлага гэсэн. За энийг одоо мэргэжлийн байгууллагуудаар бол гэрэлтүүлгийг үзэж одоо бид нэр тодорхой цэгүүдэд бол гэрэлтүүлэг тавьсан. За мөн одоо энэ жил бүтээн байгуулалтын жил болгон зарлах гэж байна. 12 сарын зарласан энэ хүрээнд ч гэсэн одоо бас бид нэр бүтээн байгуулалтын ажлын өрөөнд гэрэлтүүлэх ажлын тоог нэмэгдүүлнэ гэж бодож байгаа. За мөн дараагийн дугаарт нэг бол бас манай ахмад астангууд нэлээ манай багт ажиллаж амьдардаг. За энэ хүмүүс бол ахмадтай хуулийн дагуу бид нэр совилол ашаа совилолдод за мөн одоо өөрийнхөө аймгийн өгөөмөр ахмадын совилолдод одоо бас нэг 60 ахмадуудыг 2 жил дараалал одоо бас хуулийн хамааруулж хөнгөлтөө одоо төслөөр хамраасан байгаа. За мөн эдэн жил хүүхдийн хөгжил хамгааллын жил болсон. Багийнхаа хүүхдүүдэд бас хүүхдийн баяраар баяр хүргэх мэдлэгээ төвшүүлсэн. За мөн шилдэг хүүхдүүдийн бас Өвөрхангай аймгийнхаа одоо өссөн дурсалт газраар аялуулах аялалд бас манай багаас 6 хүүхэд оролцсон байж байгаа. За мөн одоо цагаан цалаа цусландаа бас хүүхдүүдийг амраасан ийм ажлуудыг бол өрнүүлээд байж байна да. Иргэдийн минь Аршаантын 8 дугаар багт иргэд минь тулгамдж байгаа асуудал маань юу вэ гэх юм бол за эргээд энийг шийдвэрлэхэд маань аймгийн төлөөлөгч хүч дүр нөлөөтэй ажилдаг шүү дээ. Сумын төлөөлөгчтэй хамтардаг. За түнчлэн багийн ажлын албатайгаа хамтардаг тийм ээ. 18 он маань Өвөрхангай аймгийн жилд бол хүүхдийн жил байжгаад нэлээд ажлыг өрнүүлсэн. За 19 оныг аймгийн иргэдийн төлөөстэй хурлаар бол ногоон байгууллагын бүтээн байгуулалтын жил гэж болгосон байгаа. Тэгэхээр хамгийн түрүүнд 19 онд бол айл өрх болон одоо бас мод тарих ногоон байгууллагын нэмэгдэх ажлыг бол хийн. Өнөөдрийн сайхан Одонтой нэвтрүүлэгт манай энэ оролцож байгаа ээжүүд маань одоо бас гашаанда үлгэр жишээ сайхан ногоон байгууллагын тарьдаг, өөрсдөө хэрэгцээний ногоог тарьдаг, цэцэг тарьдаг юм одоо сайхан ээжүүдс оролцож байгаа би үнэхээр сайшаалтай байна. За юун цаашдаа бол энэ одоо айлуудынхаа годомжны хөнгөлтгийг сайжруулахгүйгээд ногоон байгууллагын нэмэгдүүлэх юм ажил дээр хийн. За түрүүн бас дээр дурдсан гэрэлтүүлэх ажил дээр бас нэлээд зохион байгуулалтыг гэрэлтүүлэх. Энэ болж игэл одоо бас хоёр айлын дунд гэрэл тавих юм одоо байж байгаа. За дараагийн бас тулгамдсан асуудал бол хэд хүчтэй асуудлын тухай яригддаг. За тийм учраас бол цахилгааны одоо өндөр хүчтэй дэд хүчтэй одоо бас уналтагтай учраас бол трансформаторын шинжилгээг 19 онд бол хийхээр болж байгаа. За бүх айл өргүүдийн одоо дэлхийн банкны төслөөр бол айл өргүүдийн бүх цахилгааны шугам сүлжээг бол өнөөдөр бүгдээрийн одоо шинжилсэн одоо тоолууртай болох юм үйл ажиллагааг бол зохион байгуулна. За мөн дараантаа Аршаантынхаа боломжтой газрын судлуулсан 3 хэсэг газар нь бол одоо үндсэндээ цацмал зам явган хүний зам за мөн гэрэлтүүлгийн хамт бол тавихаар ингээд бол төлөвлөж явж байгаа. За ер нь бол бас яг тодорхой хэмжээнд иргэдийнхаа санал за мөн одоо бас амьдрал тухайн тулгамдсан айл өрхтэй бол тодорхой хэмжээний дэндүү цэцэг зүй тал дээр бас дэмжихийсэн гэж боддог. За мөн эмэгтэйчүүд их олонтой. Эмэгтэйчүүдийн одоо чиглэлээрээ бас тодорхой хэмжээнд мөнгө хөрөнгөлийн бүлгийн гишүүдийг дэмжих. За мөн одоо хүсэлт тавьсан эмэгтэйчүүдийг тодорхой хэмжээнд хөдөлмөрлөлтийн зээл хамааруулах гэсэн ажлуудыг судлаад явж байгаа. За мөн одоо аймгийн засаг даргын одоо тамгаас хамжуулж тодорхой хэмжээнд бас дэмжлэг тусцаа үзүүлэх, өргөн мөнгөөр шийдвэрлэх асуудлыг нь хууль журмын дагуу шийдвэрлээд ингэж явж байгаа. За 3 хэсэг газар бол одоо явган хүний зам гэрэлтүүлгээ тавихад бас тодорхой хэмжээний иргэдийн саналыг авсан. За мөн одоо дараагийн тулгамдсан асуудал бол нөгөө годомжнууд ч нэг бороо орохоор бол их ус тогтдог тийм ээ, явхад устдаа хөвгтэй болдог. Ийм газруудыг бол тэгшил зэкслэх үйл ажиллагаанууд бий. За мөн одоо манай 8 дугаагийн нэг 3-ны одоо хоёрд нь одоо айл өрхүүд
амьдарч байгаа. Гэрт амьдарч байгаа хашаа. За энэ бол зууд маань тулгамж асуудал, ойлын асуудал нэлээд хүндрэлтэй. Тийм ч бас цаашдаар нь боловсон нойлтой хайлуудыг дэмжих ийм үйл ажиллагаа бол хийн. За мөн одоо үлдсэн 3-ны нэгтгэл орон сууцны үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд орон сууцны нэлээд 8 дугаар багийнхаа нүүр хэсгээр бол орон сууцж байна. За энэ чиглэл дээр юм бол одоо сайхан ногоон байгууламжтай болгох, за мөн одоо зогсоол бусад зүйлүүдийг хийх чиглэлээр төлөвлөлөөд аж ахуйн нэгж компаниудтай хамтрах юм үйл ажиллагаа явуулж байна да. Сар шины энэ бэлэг сайхан өтөр за нийт нутгийн зам олондоо урхангаачуудаа за Аршаантын 8 дугаар багийнхантай сар шины мэдлэгээ дэвшүүлнэх юм танаас хүсэж байна. За баярлалаа. Тэгээд өнгөрсөн жил маань одоо урхангаачууд маань нэлээд одоо ажил үйлс нөөдрөг Өрөнгө аймаг бол хамгийн их одоо бүтээн байгуулалтыг хийсэн одоо 50 орчим тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт хийлээ. За энд одоо бас тодорхой хэмжээнд манай 8 дугаагийн одоо өнгө үзэмжийг нэмсэн сайхан орон сууцуудыг бас манай хувийн аж ахуйн нэгжүүд барьж байгуулж байна. За мөн одоо 19 онд бас нэлээд барилга байгууламжийг ашиглалтанд оруулна. За мөн сургууль цэцэрлэгийн тоог нэмэгдүүлээ. 8 дугаагийн нутаг дэвсгэр дээр бас спортын зал бас хоёрын хөрөнгөөр барьж иргэдийнхэн чөлөө цагаан зөв болсон өнгөрүүлэх юм зүйлүүд төлөвлөдөн хийгдлээ. Тэгээд эх жил одоо бас мөн иргэдийнхэн санаа бодлыг тулгуурлаад 8 дугаар дээр тулгамцсан асуудал дээр одоо бас бидний шийдвэрлэх асуудал байгаа. Эдгээрийг бол ингээд одоо эх 17 дугаар жарны уруулагч хэмээх одоо шорон гахай жилийн одоо мэндийг нийт одоо Аршаантынхаа 8 дугаагийн бүх одоо ард иргэдэд хахамдуудад за мөн 10 хайрчүүдээ өрөнгачуудаа бол энэ ёроолыг өргөе. Сар шиндээ сайхан шинцгаагаарэ энэ сайхан алдартай ижүүчиг одоо олон сайхан ижүүд маань одоо одон аваасаа гэж би одоо ерөөл төвшүүлье. Сайхан одонтой ижигээд одонтой ижичүүдийн алдаршуулахын сайхан нэвтрүүлгийг маань ивентэдгийн хамтран оролцож байгаа Барч Жаргал дарагтаа бас нийт одонтой ээжүүдийн өмнөөс баярлалт талархснаа илэрхийлье. Баярлалаа тань. Одонтой ээжүүд нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарт Өөр хангай аймгийн 10 хэр сумын 8 дугаар багийн сайхан ээжүүд маань оролцож байгаа байлээ. Ингээд бүгдээрээ дараагийн сайхан ээжтэйгээ танилцъя. За та минь сар шиндээ сайхан шинжилж байна уу? Сайхан шинжилж байна. Та бүгд сайхан шинжилж байна уу? Сайхан шинжилж байна. Юун төрөнд үзэгч түмэндээ өөрийгөө танилцуулахгүй юу? Аль нутгийн уугуул хүн бэ та? За би зүүн баялааны уугуул. Тийм 50 онд төрсөн. Одоо аав ээжийнхээ хамгийн том болж төрсөн. Том хэн бол төрсөн. Нэр алдрын. Доломсор. Анжирын доломсор гэдэг. Энэхүү сайхан нэвтрүүлэг маань сар шинийн баярын энэ сайхан өдөр үзэгч түмэндээ хүрж байна шүү дээ. Танай гэр бүлийн хувьд сар шинийн баяраа хэрхэн тэмдэглэж байна? Сайхан тэмдэглэх та өнөр өөрөө хүмүүс ирээд та янзын сайхан тэмдэглэнэ. Ер нь таны баг байхад тэмдэглэж байсан тэр сар шинийн баяр одоогийн энэ жилийн сар шинийн баяр хоёрыг хоёлаа харьцуулаад нэг ярил. За түрүүн чинь яг тэ одооны түрүүн чинь бол одоо цагаан эдэгээр тавгаанцдаг. Тэгээд тийм байлаа. Ингээд айлмал хэсэгт чинь бид нар чинь чихэр мэхэр нэх болдоод байдгүй. Тийм одоо нэг борцгонд хоёр яот юм уу? Тийм л юм одоо бид нарын бэлэг гэж байлаа ч тийм айл хэсэг. Одоо бол их сайхан болцсон байна уу? Янз янз чихэр юм бүхэн элбэг энэ сайхан болцсон юм байна. Таны маань хувьд бас ажил амьдралын гараагаа хаанаас эхэлж байв? Би одоо Батулжээс мас манай хүн чинь дээр одоо ангийн бодлоо үйлдвэрлэлийн анги гэж байсан. Тэрний хавтлаг насаараа яасан юуны техникум, Алтаны техникум төгссөн. Тийм хүн байсан. Тэгээд би Батулжээс эхэлж байсан. Батулжээс өмнө очиод ангид одоо юуны цэвэрлэгч хийж байлаа, бичээч хийж байлаа. Батулжид 8 жил болсон. Тэгээд шилжиж ирээд зүүн баялаанд бас 10 жил болсон. Тэгээс зөвлөд нь тархтад бас 5 жил болсон. Тэгээ эргээ зүүн баяланда ингэж л ажиллаж явлаа. Тэгэхээр чинь би ч өөрөө та гэр бүлийн хүн ингээд яхаар ч ажилгүй хүн гэж байхгүй тэр үед чинь. Тэгэл ажилд орно. Тэгэл юу хамаагүй л хийж явлаа би ч одоо тий. Тэгээ цэвэрлэгч хийж явдаа, худалдах хийж явдаа, тогооч хийж явдаа тий. Энэ олон мэрэгчлийг бас энэ олон чиглэлээр ажиллаж явахад танд хамгийн сайхан дурсамжт үлдээсэн мэрэгчлэл нь юу байдаг юм бэ? Би юунд одоо зүүн баялааны чочод уулын тогооч гэж байлаа. Тэгэхэд бас гоё байдаг байсан. Одоо чинь янз янзын одоо албаа хаагчтай уулзаж байлаа. Хоолундыг хийж байлаа. Тий. Одоо сайдуудын хоолч хүртэл хийж явлаа тэр үедээ тий. Та манаас ингэр дээрээ алдарт-хийн 1-2 дугаар одоо игнүүлсэн зүйсэн байна шүү. Нийт хэдэн хүүхэд төрүүлж өсгөө та? 6 хүүхэд. 5 банд нэг охин.
Хүүхдүүд нь бас хаана ажиллаж хөдөлмөрлөж байна? Зүүн баялаанд одоо хамгийн том уу хаваараа хөдөлмөр эхэлж байгаа, бизнес хийж байгаа. Хоёр дахь уу энэ юуны Ахмадын өргөнд ажилладаг. Юуны тест төгссөн, Өвөрхангай аймгийн тест төгссөн. Гурав дахь уу хөдөө малчин. Тэг. Хөдөө малчин зүүн баялаас өнөдөө малчин. Одоо нэг охин бол гүрвтэй байдаг. Тэг. Нэг хамгийн баггүй маань Солонгост 11 жил болж байна. Одоо нийт хэдэн ач зээтэй болж байна? 11 ач зээтэй. Бас л өнөр болоо. Өнөр болж байгаа тий. Цар шинийн энэ сайхан үдэш одонтой ээжүүд нэвтрүүлэг маань Монгол орон даяар цацагдахаас гадна захим ертөнцөөр дэлхийд даяар цацагдах юм байгаамаа. Энэ хүү нэвтрүүлгийг маань таны Солонгост байгаа хүү бас үзэж байгаа. Тэгэхээр бас Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа хүүдээ болон Монгол орондоо байгаа хүүхдүүдтэй нийт өвөр хангайчуудаа сайхан сар шинийн мэдлэгээ төвшүүлэхгүй. За тэгээ одоо зүүн баялаан цугаа хүүхдүүд банд бэр Солонгос улсад суугаа бэр банд дүүдээ ингээд Өвөрхангай аймгийн бүх иргэдтэй сар синдээ сайхан шинлээрээ гэж зөвлөж. За баярлалаа танд бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүхнийг нийт цэнхэр дэлгэцээ үзэн суугаа үзэгчдийнхээ өмнөөс басан өрөөж байна. Баярлалаа. Хүн бүхэн хэн хэвлэгээс төрсөн байдаг. Хүн бүхэн ижитэй байдаг. Тийм ч учраас хас телевизийн уран бүтээлчид бид бүхэн энэ сайхан ээжүүдийн алдаршуулах, сурчлан таниулах, хийсэн бүтээсэн зүйлсийг нь төмөн олонд хүргэх зорилготойгоос 4 жилийн өмнөөс эхлэн Одонтой ээжүүд хэмээх сайхан нэвтрүүлгийг санаачлан явуулж байгаа лээ. За энэ удаагийн дугаарт маань Аршаантын 8 дугаар багийн алдартай Одонтой сайхан ижи нар маань оролцож байгаа. Бас нэгэн сайхан бүр ажитай үзэгч та бүхнийгээ танилцуулъя. Та бас өөрийнхөө талаар ярихгүй юу? Өөрийгөө танилцуулахгүй юу? Алдар нэрээ хэлэхгүй юу? Тусрын вайна гэдэг аа. Тэ сар шиндээ сайхан шинж байна уу? Сар шиндээ сайхан шинж байна уу? Сайхан шинж байна. Та хаана төрсөн бэ? Нутаг бас аль нутгийн хөө? Зүүн баялаа. Зүүн баялаа. Хадваргээд энэ ангал гэдэг газар төрсөн юм. Эхээс хэдүүлүү та? Би эхээс зургуул. Бага насныхаа талаар ярихгүй юу та? За бага наснда одоо тэг сайхан шилсэн сайхан байлаа. Гоё л байдаг байлаа. Хүүхдүүд маань бас айл гэсэлж шууд дөрөв бом автал ирдэг байлаа. Дээр чи гоё байсан шүү дээ. Эмэгтэй хүүхдүүд ч гэсэн мороор айлсдаг байсан ямар байсан? Тэгсэн. Эмэгтэй хүүхдүүд нь голол мороор юм даа. Хүүхдүүд нь эмэгтэй ч яг юм даа л байдаг гэсэн. Залуу цамтан цагтаа та ямар ажил төрөл эрхэлж вэ? Ажлын гараагаа ханаас эхэлж вэ? Ер нь тэгээ сайчин олон жил нэгдлийн мал сайсан да миний хөө. Олон жил үнэ саагаал тэгэл нэгдлийн үнийг одоо хойжил харахаар л тэгэл миний сайлны ажил зогссон. Тэрс олон жил сайсаасан. Манай хааны болохоор цэцгийг дөөдөг байсан миний хөө. Хоёр хүр тэргээр цэцгийг зөөгөл би хүрээ саагаал хүүхдээ өсгөөл тиймэрхүү л ажиллаж яасан да. Ханыхын талаа та яриач. Манай хааны одоо тэгэл цэцгийг зөөгөө хоёр хүр тэрэгтэй хадваргээд дөрөс завуудын цэцгийг л зөөгöd идэх хүн байсан. Та алдар тэхийн нэг хоёр одон ингэр дээр чин гялалцаж байна шүү дээ. Хэдэн хүүхэд өсгөж төрүүлсэн өөр хүүхдүүдийн талаар яриагаар үргэлжлүүлвэл. За би одоо 6 банд хоёр охин төрүүлсэн юм нөхөө. Тэгэл хүүхдүүд маань одоо тэгэл сургууль сувцгаагаал одоо тэгэл зарим нь хотод байна, зарим нь аймагт байна, зарим нь хөдөө малж байна. Дөрөвдөл зарим нь хуваар ажил хийж байна. Тэгэл бүгдээрээ л тус тусдаа гараад ажиллаа хийж байна да минь. Ямар салбарт ажиллаж байна? За малаж хуу салбар малчин байна. Малчин тэгэл хуваараа бас мотор юм хийж байна. Зарим нь цэцэрлэгт ажиллаж байна, зарим нь хотод, зарим нь нэг хотод эмч хийж байгаа, сувилах хийж байгаа эмч. Тэгэл би одоо хамгийн бага хүүхдийн нэг сургууль цэцэрлэгийн хоёр хүүхдтэй аймгийн төвд байгаад байдаг. Ач цаа хэдүүл болов? 30 гарсан бах уу олон. Таад нэг биш тоолж бол үзээгүй. Зөндөө олон. Сар шинээр бол бас өнөр өтгөн болж байгаа юм байна. Бомбоноор орж ирэн шүү дээ. Янзтай. Сэргийн өдрөчийн сугараа л бөөнөр ороод иртээ. Тэгвэл яг энэ сайхан мөчөд танаа үр хүүхдүүдийн зүгээс бас танд сюрприз барихаар бас энэ Одонтой ээжүүд нэвтрүүлэх төр хүрэлцэн ирсэн байна. За тэгээд үр хүүхдүүдтэй ээжтэй хүндэтгэл үзүүлнө хэмээн урьж байна. Смөрөх хэрэгтэй. За баярлалаа. Тэгээ сая өөр хүүхдүүд мөнтөл үзүүллээ шүү дээ. Ямар хүүхдүүд нь хүрэлцэн ирсэн байна? Энэ хамгийн түрүү үйдэг нь хамгийн миний том хүүхд. Тэгээ дараанах нь одоо хүүхдийн хүүхд. Хүүхдийн нар ирсэн байна аа.
За энэ сайхан сар шинийн бэлэгдүүдээр та тэгвэл нийт одоо бүр хүүхдүүдтэй, бүр хангаачуудтай, монголчуудтай мэдлэгээ дэвшүүлээч. За тэгээд бүх одоо энэ хүүхдүүдтэй, уур хангаачуудтай энэ төрөлцөн ирсэн олон одоо эгчүүд адартай их одонгуудаа бүгдээрэнд 8 дугаар агийнхандаа бүгд авраа хэрдээс бүгдээрэнд нь сайн сайхан бүхнийг илгээрэн амгалан төрлөөрөн төшин амгалан азтай хямартай сайн сайхан байхыг өсөө өрөөё минь. За тэр үйл Батөр шиг танд ирсэн аж жаргал сайн сайхан баярлалаа. Одонтой ээжүүд нэвтрүүлгийг маань энэ удаад Өвөр хангай аймгийн 10 ихэр сумын 8 дугаар багийн засаг даргын ажлын албаныхан хамтран зохион байгуулж байгаа лээ. Ингээд бүгдээрээ дараагийн сайхан ээжтэйгээ танилцъя. За сар шиндээ сайхан шинжилж байна уу? Сайхан та бүхэн сайхан шинжилж байна уу? Сайхан шинжилж байна. Юун дөрөнд хоёулаа танилцъя. Аль сумын уугуул аль нутгийн хүн бэ да? За би уугуул нутгийн Өвөр хангай аймаг. Намайг Ганбаатарын Цэнцэрэн гэдэг. Өвөр хангай аймагт төрж өссөн хүний хувьд ер нь Өвөр хангай аймгийнхаа талаар бас хоёулаа ярилцвал. Манай Өвөр хангай аймаг бусад аймагуудад онцлог аймаг гэж боддог. Яг л байгалийн үзэсгэлэнт газар зохиолонтой. Тэгээд хүн ардчсан нэг тийм гоё тайван ууж өсдөгтэй. Тийм л та. Хүүхэд насныхаа талаараас ирвэл айлын хэд идэх хүүхдээ ихээс хэдүүлээвэ? Би ихээс гуруулаа. Хамгийн том нь багт өмнө айл дургуулсан. Тэгээд айл хамгийн том нь тэгээд одоо би 4 хүүхэдтэй. Хүүхэд насны сайхан нандин гэгэн дурсамжаас авах хаваалцсан. Мөө хүүхэдс нандин дурсамж гэвэл зөндөлөх юм байх. Дайл хамгийн том хүүхэд болохоор гэрийнхээ хамууд ажлыг хийдэг байлаа. Ээжтэй тусалдаг байлаа. Хоёр дүүгээ хардаг байлаа. Тэгэл ер нь ажил үрг ихтэй дээ. Өөрийнхөө бас ажил амьдралын гарааг хаанаас эхэлж вэ? Одоо ямар ажил хөдөлмөр эхэлж байна? Одоо бол би бол хуваараа бизнес эрхэлж байна. Өмнө нь бол яг би бас бусдын ажил арамчлалын төгсөөл тэгэл нэг аймгийн нэг марк хултанд 7-8 жил хөдөлгч менежерээр ажиллаж байгаа. Тэгээд хуваараа бизнес секторт явчихсан да. Өөрийнхөө хувьд бас хантайгаа хэдий танилцж амьдралаа бас хэдий эхлүүлж байна. Би одоо хантайгаа 16 жил өмнө танилцсан байна. Одоо хамгийн том ах маань 10 дахь анги одоо гоётон болно. Тэгээд хамгийн бага хүүхэд нь 4 настай. Хүүхэд багчууд гэдэг бол амьдралд аз жаргал бэлэглэх хамгийн сайхан үрс нандин хамгийн нандин зүйлүүд байдаг шүү дээ. Анх ээж болж исэн тэр мэдрэмжээ бас хаваалцал. Тэгвэл яг өөрөө хүүхдэд жигүнд аюу том аз жаргал хамгийн том бэлэглэдэг шүү дээ. Хамгийн анх ээжлчод би хүүхдээ ээжийг хөгд болж чадахгүй хичээнд өгöd удажсэн. Тэр минут аюу хөвчлөө санагддаг гэсэн. Энэхүү сайхан одонтой ээжүүд нэвтрүүлгийн маань Аршаанти 8 дугаар багийн засаг даргын ажлын албанаас хамтран зохион байгуулж байгаа шүү дээ. Таны хувьд 8 дугаар багийн иргэний хувьд засаг даргын ажлын албан дүгнвэл хэрхэн ажиллаж байна гэж боддог вэ? Ер нь бол манай 8 дугаар багийн дарга маань ер нь ажлын урамч аягүй өндөр. Тэгээд нөгөө багийнхаа иргэдтэйгээ аягүй тийм нээлттэй ингэж ярилцж ингэж ажилдаа ингэж үлдээ бүгдсэн бидний оролцоорсон бас тусдын болдог гэж бодож байна. Сар шинийн энэ сайхан дэлгэр баяр маань болж шүү дээ. Танай гэр бүлийн хувьд сар шинийн баярыг хэрхэн тэмдэглэн хөнгөрүүлж байна. Ижээ аваас зоглоод залуу хүмүүсийн хувьд бас гадуур залуулт хийдэг байна. Тэгдэггүй яах вэ? Тэгэл хамгийн өндөр настай аавчдын орцуулах нь эмээд орцуулах нь. Тэгэл сар шинийн баяруудаа бас бусдын адил тэгэл хүндээ зоогоо барайл. Тэгэл ижээд орцуулах хэлэхлэндээ. Энэ сайхан сар шинийн баярын үдшиж бидний үзэн суугаа нийт телевиз үзэгчтэй гэр бүлийнхэндээ ижээ аавдаа шорон гахаа жилийн баярын мэндчилгээ хүргэхгүй юу? За ингээд юу төрөнд хайр таньда шорон гахаа сар шинийн баярын мэндийг хүргэе. Тэгээд нутгийн уугуул иргэдтэй болон намайг таньдаг бүх ижээ аав ах дүүс найз нөхөд хамт ажиллаж байсан бүх үеийн бол найз нартай бүтэнд нь энэ сайхан сар шинийн баярын мэндийг хүргэж байна. За баярлалаа. Таны амьдралд ч мөн адил хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. За баярлалаа. Буурал жил хальж буянтай жил гарч байна үзэгчтэй. Сайхан ижээ нарийнхан дурсамж ярианд хөглөгдөн сайхан байна. Тэгээд сосор бормын наран цэцэг хэмээх сайхан ижээтэй үзэгч та бүхнийг уулзуулъя гэж бодсон. Та хэдэн онд хаан төр өөрийнхөө талаар ярихгүй юу? 100 билэн төрсөн. За 43 төрсөн. Тэгэл багаас аймгийн бол аймагт ажиллая. Бага насныхаа дурсамжийг яриаш та. Багтан яг өдөө маллал ичтэй саргадаал тэгээд цагаан сараар айлмал хэсэл. Гоё л байла. Залуу цантан цагтаа та ямар ажил төрөл эрхэлж яв? Яа идэл хийж ирсэн.
Тий. Ажил хийжсэн. Манай нөхөр тэр эдийн засгт хийжсэн. Аймагт. Тэгэл би олдол хийгээл хоёул ажил хийгээл тэгэл хөгж явахд гараад. Ахуй үйлчлэгийн ажил хийсэн та үед л хаана хийжсэн? Хөөцөн хийжсэн. Ахуй үйлчлэгийн хийжсэн. 20 жил хийсэн. Тэгээд том салбарт бас олон сайхан хамт олонтой ажиллаж байсан байлгүй. Ажиллаж байсан. Тэр хамт олноосоо та дурсаж ирээч. Манай хамт чинь зугаар ажил хийсгээгээл зугаар ээлжээр ажил хийгээл яваад байсан та. Тий. Тэгэл өдөө гарцсан би чинь манай хүмүүс шилжээл. Тэгэл ажилласан гараад өдөө оёо тоогоо хийгээл. Ажиллаж байж байгаа тоогоо хийгээл. Хэдэн жил тоогоо чи? Аваад жил хийсэн. Тэгэл тэтгэвдэн гараад. Тэгэл одоо хүүхдэл аваад байна. За хүүхд тараачаар. Хүүхдээ яруу хүүхдээ гаргасан. Хань ажлын талаар яриач. Манай эдийн засгийн хийжсэн юм. Эдийн засгийн олон жил хийсэн. Тэгэл 50-д хүмүүлцсэн юм байна. 10 хүүхэд төрүүлж өсгөнө гэдэг чинь бас их хүний хувьд нэлээд том ачаа шүү дээ. Ажлаа хийгээл хүүхдээ өсгөөл томууд нь жижигүүд аваад өсгөжтэй. Одоо өөр хүүхдүүд нь хаана ямар ажил төрөл хийж байна? Зарим хотод байна. Ямар ажил хийж байна? Та яриач. Зарим багш хийж байна. Зэрэг багш зарим эдийн засгч хийж байна. Зарим юу хийж байна? Инженер. Зарим манай нэг банд баг банд хамгаалагч хийдэг хотод. Тий хамгаалагч хийдэг. Тэгэл зарим хөдөө нэг банд хөдөө. Нэг хүмүүс өдөө ойдл хийдэг. Таны мэрэгчлэг ус ойдлчин хүртэл байна шүү дээ. Уйлан та сурна шүү байх юм тийм. Гайбас өдөг өдөг. Одоо юм ойдох уу? Яа. Ингээд хараад байхад сайхан алтардгийн однуудтай эгчтүү хоёр сууж байна шүү дээ. Тийм ээ хараад байхад үнэхээр адилхан байна. Энэ сайхан нэвтрүүлэгт маань эгчтүү хоёр оролцож байгаад тэгээд сэтгүүлч миний хувьд бас ярилцаад сууж байгаад бас бэлгшээж байна. Баярлалаа. Тэгэд бас энэ сайхан цэнхэр дэлгэцээрээ дамжуулаад нийт үр хүүхдүүдтэй за бүх хүмүүстэй бас мэдлэгээ дэвшүүлэх юм хүсэж байна. Ээжүүдээ одонтой ээжүүдээ баяр хүргэе. Хүүхдүүдээ баяр хүргэе сайхан. Аз жаргал, эрүүл их сайн сайхан бүхнийг хүсэн ёо ингээд бас сайхан эгчтүү хоёр маань улам сайхан наслаараа олон хүр хүүхд ач зээгээ үзээрэй гэж хүсээрэй. Баярлалаа. Шорон гах ажлын сар шинийн барь зориулан бэлтгэн хүргэж байгаа Одонтой ээжүүд нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарт Өвөр хангай аймгийн Арвайхэр сумын Аршаантын 8 дугаар багийн ээжүүд маань оролцож байгаа үлээ. Ингээ бүгдээрээ бас нэгэн сайхан залуухан ээжтэй ярилцъя. За сар шиндээ сайхан шинжилж байна уу? Сайхан шинжилж байна. Юун төрөнд үзэгч түмэндээ өөрийгөө танилцуулахгүй юу? За намайг Бихочрбаатарын Бомцсон гэдэг би Өвөр хангай аймгийн Баран Баялан сумд Бихочрбаатар гэдэг хүний ууган охин болж мэдлсэн. Айлын хэд дэх хүүхэд вэ? Ууган охин болж мэдлсэн. Ээжээс хэдүүл вэ? Бихээс одоо 8 л 7 дүүтэй. 7 дүүтэй. Тэгээ өөр хамгийн том нь гэх юм бас их хариуцлагатай, их сайхан байдгүй дүүнэртэй. Мэдээж айлын том хүүхэд гэдэг маш хариуцлагыг хүлээдэг. Тийм болохоор бас хариуцлагатай хэрнээ бас их гоё байдаг та олон дүүнэртэй болохоор мэдээж. Дамааны сар шинэ үед бүр их гоё байдаг. Баруун Баялан сум бол өшгөхийн сайхан нуруугаараа алдартай. Сайхан нутаг шүү дээ. Нутаг усныхаа талаар бас ярил. Манай нутаг болохоор бас их үзлэнтэй газар олонтой мандаг их гоё газар л да бас элсэн сайхан олон нуруу нуттай бас нэг талдаа хангайтай нэг юм шиг нөгөө талдаа их гоётой маш их гоё газар гоё нутаг да бас энэ нутгийн хүмүүс төрсөнд бас их баяртай байдаг. Өөрөөр нь бол их сайхан залуухан ээж шүү дээ. Хэдэн хүүхэдтэй вэ? Хүүхдүүд нь одоо хэдээс хэдэн насны хооронд байна? Миний хүүхдүүд одоо би одоо 5 хүүхэдтэй. Миний хүүхдүүд одоо 3 наснаас 16, 17 насны хооронд хүүхдүүд байгаа. Бүгдээрээ сургууль цэцэрлэгтэй. Бүгдээрээ сургууль цэцэрлэгтэй. Охин маань хамгийн ихнийх нь охин тэгээ 4 хүүхэдтэй. Тэгээ охин маань анх намайг оюутан байхад төрсөн. Тийм болоод амжаад гарсан жижигэнд тэрсийн 5 хүүхэдтэй. Залуухан ээжийн маань хувьд одоо бас ямар ажил хөдөлмөр эрхэлж байна? За ингээд мэдээж бусдын л адил ингээд ерөнхий боловсролын сургуулийг төгсөөл их сургууль сураад багшийн мэргэжилтэд болоод за Улаанбаатар хотод бас баггүй хугацаанд багшийнхаа ажлаа ажиллаж байсан. Гэсэн хэдий ч одоогийн хувьд би хувийн бизнесийн ажил төрөл эрхэлж байна. Өөрийнхөө хувийн сонирхлын дагууч төр бас ингээд ар гэрийнхээ хувьд ч тэр цаг наран дарагдаад бас ингээд
албаны ажлыг жоохон хүндрэлтэй байдаг та. Тийм болохоор бас хүүхдүүдэд өсгөж хүмүүжүүлэх хайж ороод тэгээд хувийн ажлыг яаж байна та. Залуу сайхан насндаа олон хүүхэд өсгөж дээрээс нь өөрийн хүсэл сонирхлын дагуу хувийн ажиллаа хийж гүйцэтгэхэд сайхан ханийн төшөг болох байдаг шүү дээ. Хайртай ханыхаа талаар бас яриач. Мэдээж ард талд одоо айл айланда эхнэр хүндч тэр нөхөр хүндч тэр хань хүн гэдэг маш их түшигтэй байж энэ их ажлаа ард гардаг. Тийм болохоор миний хань одоо арангаан юм байдаг. Мэдээж хань маань бас л хувийн ажлыг явдаг тэр хоёул хань хувийн бизнес эрхлэнийг явдаг. Тийм л юм байдаг та. Нэг мөн хүрдэнэ гэдэг. Энэ завшааныг ашиглаад бас хандаа талархаж баярлаж явдаг бас илэрхийлж. Мэдээж хандаа талархахгүйгээр хандаа одоо баярлахгүйгээр яаж энэ хорвоо туулах вэ? Тийм болохоор одоо өөр хүмүүднийхэн төлөө одоо өдөр шөнийн одоо ялахгүйгээр зүтгэж хөдөлмөрлж ингэж явдаг. Хандаа маш өөр хүмүүдээс нь бол бидний зүгээс маш баярлж байна. Чи одоо сайн авшгүй гэж хэлж хэлээ. Сар шинийн энэ сайхан үдэш бидний үзэн цугааныг телевиз үзэгчтэй за хайртай үрстэй хайртай ханьтаа сар шинийн сайхан мэдчилгээ төвшүүлэхгүй. За одоо алтан хэмээн тодтолтой шорон хаажилтэй энэ сайхан өрөнгачууд маань нийт сайхан Монголын ард иргэд маань одтой, цогтой, хэмэртэй энэ хамглан байх болтугай гэж хүсэв да. За баярлалаа. Өөрийн тань амьдралд бас одтой, хэмэртэй, цогтой байхын өрөөлийг нийт үзэгчдийнхээ өмнөөс хүсэн өрөөж байна. За баярлалаа. Танай телевизийн хамтлан ч гэсэн мөн их одоо энэ сайхан залуу сайхан одонтой ээжүүдэд төлөөлж юмуд оруулсан байх шиг баярлж байна. Танай телевизийн хамтлан ч гэсэн одоо энэ шорон хаажилт олон их амжилттай болоо гэж хүсэн юм дөө. За баярлалаа. Одонтой ээжүүд нэвтрүүлэг маань ээжүүдийн халуун долоон яриан дунд маш амжилттай үргэлжилж байна үзэгчтэй. За нөхөө одонтой ээжүүд нэвтрүүлгийг хас телевизийн уран бүтээлчлээс гадна олон сайхан байгууллагууд ивэнтүүдийн хамтран ажиллаж байгаа хэлээ. Би яг энд одоо Ордо хувьцаат компаниг онцломоор байна. Хүнсний манлаа үйлдвэр Ордо хувьцаат компани маань манай энэхүү одонтой ээжүүд нэвтрүүлгийн маань ивэнт итгэн оролцож байгаа. За энэ компанийхандаа бас баярлалаа гэж хэлмээр байна. За мөн Одонтой ээжүүд нэвтрүүлгийг маань Аршантын 8 дугаар буян аймаг сумын төлөөлөгч багийн ажлын албанаас хамтран зохион байгуулан явуулж байгаа. За тэгэхээр би үзэгч та бүхэнтэйгээ Арвакер сумын Аршантын 8 дугаар багаас сонгогдсон төлөөлөгч Сосор урмыг уулзуулж байна. Та сар шиндээ сайхан шинэлж байна уу? Сайхан шинэлцэж байна. Сайхан шинэлж байна. За тэгээд энэ өнгөрөн одож би нохоо жил маань танаа гэр бүлийн хувьд маань ямар хөө жил болон өнгөрөв? Таны ажил албаны хувьд ямар жил болов? За өнгөрж байгаа хожил бол бас манай ард иргэдэд болон миний явын амьдралд бас одоо үр өгөөж өгсөн юм сайхан жил болж өнгөрлөө. За миний хувьд бас энэ жил бас ард иргэдийн одоо хийж үтээсэн энэ ажилтай хамт дөнгөлөгдөж бас төрийн дэшиг нь алтан гацуудын шигдсэн. ийм одоо жил байлаа. За манай бас гэр бүлийн хүн ч гэсэн бас төрийн хөдөлгөөний хүндэд шигдсэн. Тэгээс өргөжтэй жил байлаа. Аршантын 8 дугаар багийн хувьд маань ер нь иргэдийн өмнө тулгамдаад байдаг ямар асуудал байдаг юм бол аймаг сумын төлөөлөгчид за багийн ажлын албаныхан ард иргэд хамтран байж нөхөө асуудлаа тийш нь дэвшүүлээд бас шийдвэрлэдэг шүү дээ. Тий. Ер нь бол бас одоо бүх асуудал бол бас аймаг сумын хуралдаар яригдчих тийм ээ. Бид бол бас иргэдийн нийтийн хурлаа хийж эндээс одоо иргэдийн санал бодлыг одоо сонсч ингээд төрөлсгийнхэн бодлогот тусгах ийм ажлыг одоо жил болгон одоо зохион байгуулдаг. Одоо бид нар бол бас иргэжилдээ хийх цаашдаа одоо хийх юм бол бас ард иргэдийн санаа бодлоос одоо сонсч цаашдаа одоо бид нар зөвхөн нэг жил биш одоо нэлээд хэдэн жил одоо хийх юм аа гэсэн одоо ард иргэдийн санал бодлоос одоо олж авдаг. Ер нь одоо багтахгүйгээр одоо суманд хийгдэж байгаа бүхэл одоо бүтээн байгуулалтын ажлуудыг бол манай багийн иргэд бол хүртдэг гэж ингэж би бас боддог. За 2000 одоо ирэх одоо шорон гахай жилд бол бас манай багдар нэлээд том бүтээн байгуулалтын ажлууд хийгдэнэ. Нэгдүгээрт бол одоо засмал зам одоо тамигдана 12 хэмжээнд бол 13 км одоо засмал зам ирэх ондод баригдана. За энэний одоо ихэнх хэсэг нь бол манай багийн нутаг дэвсгэрээр дайрж өнгөрөх юм. За мөн одоо гэрэлтүүлгийн асуудал байж байна. Одоо энэ бол бас багт одоо ер нь одоо 100 гэрэл одоо сумын хэмжээнд гэж байгаа самгат гэрлүүд. Одоо ер нь одоо 5-6 толгойтой одоо ийм сайхан самгат гэрлүүд баригдана. Эний бас нэлээд одоо гэрлүүд бол манай багт одоо тавигдах ёстой. Одонтой ээжүүд нэвтрүүлэгт маань сайхан ээжүүдийг оролцуулж байгаа шүү дээ хамтраад сэтгэл ямар байна? Сайхан ээжүүдтэй та бас сурж байна. Ер нь одоо сайхан байна. Би бас одонтой ээжүүдийн тунд одоо өстөрнөж одоо ч бас
байж байгаа шүү дээ. Миний ээж бас одоо 5 хүүхэд төрүүлсэн одонтой ээж байсан. Миний одоо хадам ээж 10 хүүхэд төрүүлсэн бас одонтой ээж байгаа. За манай бас хань 5 хүүхэд төрүүлсэн бас одонтой ээж. Ер нь одоо одонтой ээжийн дунд л одоо өсөд тарниж бас одоо эдийн насыг бас насалж байгаа нь маш гоё байдаг. Цэнхэрлэгцээр уламжлаад Монгол оронд өнцөг боломжт байгаа нийт үр хангаачуудтай за Аршантын 8 дугаар багийнхантаа бас мэдлэгээ төвшүүлнө хэмээн танаас хүсмээр байна. За тэгээд одоо гахай жил бол бас өргөөчтэй одоо жил байдгаа гэж одоо манай монголчууд бол бас бэлгшээдэг. Тэгээд 2019 он ирж байгаа гахай жил бол бас манай багийн иргэдтэйг сум аймаг улс оронд маань одоо бас хөвтөн байгуулалт төрсөн ийм сайхан жил болно гэдэгт одоо би одонтой ээжүүдийн нэгэн адилаар одоо бэлгшээж ингэж хүлээж байгаа. Бид бол бас хичээж зүтгэж ажиллах хэрэгтэй гэж ингэж ойлгож байна. Тэгээд Монголынхаа нийт ард түмэнд сар шиндээ одоо сайхан шинэлээрээ гэдэг хэрүүл одоо талбиа. За тэр хэрүүл Баатар шугалтгаа баярлалаа. Одонтой ээжүүд сурал нэвтрүүлгийг бэлтгэн хүрэхэд ивент итгэж хамтран ажиллаж байгаа Өвөр хангай аймгийн ахмадын холбоо болон Ордоо хүнсний үйлдвэрийн Өвөр хангай аймагт салбарын хамт олонда ажлын амжилт хүсэж байна. Ингээ бүгдээрээ дараагийн сайхан ээжтэйгээ танилцъя. За та сар шиндээ сайхан шинжилж байна уу? Сайхан шинжилцгээж байна уу? Сайхан шинжилж байна. Үзэгч түмэндээ юун түрүүнд өөрийгөө танилцуулахгүй юу? За би Баталзын суманд төрсөн. Өвөр хангай аймгийн Баталзын сум 59 онд төрсөн. Бүрүүдээ 7 дахь болж төрсөн. Нэг ахтай, 4 эхчтэй, 11 дүүтэй. Хүүхэд насныхаа сайхан дурсамжаас тэгэл олон эмэгтэй хүүхдүүд нэг дургамжийн юм болоцолж болсон. Одоо өнөөдөр өмсөн бол би өмсөе гээл тэгэл ер нь хөвчлөлтэй дөө. Аавчууд нь хөдөө байж байгаа аймгийн төвц орж ирсэн сүүлийн бид нэр сургууль соёлцуулах гэж. Тэгэл аймгийн хүмүүс дөө. Аль сургуулийг сурч ямар мэрэгжил эзэмсэн бэ та? 1-р 10 жилийг төгсөөд Завхны дэмстэй ба тодорхойлогчийн ангид өгсөд тэгээд энэ 100 хүний тэгэхэд манай Өвөр хангай хөгжил 100 хүний ганц гихч бол анхудаас хоёроос аймагтаа шинээр баригдчихсан байлаа. Тэр үнд 77 онд 18-т орж зөөгч идэв байлаа. Тэгээд байж байгаа сургууль 10 төгсөөд ороогоор 10 төгсөөд барилгын техникумд явсан. 81 онд яваад 84 онд төгсөөд барилга материал үйлдвэрийн лаборант хийж байгаа 5 жил болоод тэгээд зах зээлд ороод эргээд судалдаанда нөгөө ховын бодлоо тэнд ажиллаж барилгын лаборант гэхээр яг ямар мэрэгжил байдаг юм бол бас онцлог нь юу байдаг юм? Нөгөө барилгын лаборант гэхээр одоо энэ ил сайраг юмнууд аль сайраг барилгын материалыг шинжилнэ. Тэр лабораторитой тэрүүндээ шинжилээд тэгээ хавтан ингээд хийдэг. Хавтан хийсэн хэдэн сарын тэдэнд хийсэн дээ гэж ярьдаг. Чанарын шалгахч. Хавтан одоо их гарц норм нь ямар байна? Хэрвээ ямар цемент нь багтвал яах вэ гэх мэтчлэн. Таны минь ингэр дээрээс дархан бэрий тэмдэг байл. Хэдэн сайхан хүү төрүүлв? Хэдэн охин төрөөд? 4 хүү төрүүлсэн. Ахангүй. Хүүхдүүд нас таныхаа сургаал захиасыг биелүүлэн нийгмийнхаа аль салбарт ажиллаж хөдөлмөрлөж байна. 4 хүүхдтэй бол ер нь тэгэл хүнтэй зөв хайрцаг, хүний хүндлэх, гөгшин настай улсуудад туслах, зөв сэтгэлтэй, зөв бодолтой, зөв хүмүүжилтэй, хүний хүндэтгэж сурах хэрэгтэй гэсэн угаасаа хүмүүжүүлсэн тий. Манай хамгийн том хүмүүс юу шашны дээд сургуульд төгсөөд тэгээд энтгэгт суралцаад гандан онцгойлоо хийдэд 6 настайгаас шавлан суугаад тэгээд дээш нь тэгэж сургууль маргуульд яваад тэгээд одоо гандан онцгойлоо хийдэг. Тэрний дараагийнх болохоос Олонгост ажиллаж амьдэрдэг. Аваа хөлтэйг. Тэрний дараагийнх болохоор багш. 93 дахь сургуулийн багш. Тэгээд тэрний баг хүмүүс бид айлгэр удаагүй бид нартай хамт байдаг. Тэгээд гахтан гохтод очиж ажиллаж ажиллана өөрөө. Ачцээ хэдий үзэг та. Би ч одоо 5 ачтай болж байна да. Ачцээ нар тойруулаа сууж хахад бас их сайхан шүү дээ. Жаргалаа сайхан. Сар шинийн энэ сайхан үдэш бидний үзэн суугааны телевиз үзэгчтэй таамнаас эрүүл юугаа хайлдаж сар шинийн мэдлэгээ төвшүүлэхгүй юу? Танахаас телевизээ хамт олон хамгийн түрүүнд баяр хүргэе. Олон сайхан одонтой ээжүүдээ минь хүлээж олон жил ингэж нэвтрүүлэг хийж байгаа. Өвөр хангай аймгийн хөгжил дэвшилтэй бас юу багын засаг дарга болон Өвөр хангай аймгийн 8 дугаар багийн хамт олондоо сайн сайхан бүхнээ өсөөрөөр тэгээд өр хүүхэдтэй энэ аймгийн дөвөө
Бүх аханд өстэй эрүүл сайн сайхан бүхний хүсэн ирвэжтэй өмнөх. За баярлалаа. Танд ч бас урт насалж удаан жарахын ерөөлөөр болгоё. Хорон чуулганыг одонтой ээжүүдийнхээ өмнөөс өргөж байна. Ерөөлөөр болог баярлалаа. Одонтой ээжүүдтэй эрүүл инхийг хүсье. Одонтой ээжүүд нэвтрүүлгийн маань сар шинийн баярын энэ өдөр хүлээн авч үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Одоо бид бүхэн үзэгч та бүхэндээ жамчвын бимба ихчийг уулзуулж байна. За та минь сар шиндээ сайхан шинэлж байна. Сайхан шинэлцгээж байна. Сайхан шинэлж байна. Та минь хүүхэд залуу насныхаа талаарх яриагаар хоёлаа эхлэе гэж бодож байна. Хүүхэд залуу насндаа бол тоглож энэ тийж явахаа манай ээж авч хөдөө байсан учраас тэгэл хойно хариулна. Хурд зээнээр тууж ирнэ. Тэгэж л темирхүүл ажил зөндөө ажил хийдэг байлаа. Ихээс хэдүүлээ одоо. Ихээс би одоо 5 бол. Хэр төрсгөө хөхтэй. Төрсгөө юм. Би шинэ морь зэрэг ундгээс тэр тухайн үедээ болол андал морь унаал өмөл аврааж ирэн. Нэгээс ичтэй их тусалдаг байсан. Ер нь тэгээд алуулаа сайхан өснө гэдэг бол бас сайхан ижи авдаа бас тустай байдаг шүү. Тустай манай чи одоо би ганц хэрэгтэй дүү 5 эмэгтэй. Тий. За ажлын гараагаа хаанаас эхэлжээ? Би хожиртэй гал та. Дөөрөнгө хожиртэй 10 жил төгссөн. 7 дуурын төсөөд Баянгарын техник мэргэжлийн сургуульд засгийн мөлийн анги 71 он төгсөж ирээд. Хожиртад бид нар ч хойрлогддог байсан шүү дээ. Хожиртад хойрлогдож байсан. Хожиртад ажиллаад тэндээ 8 жил ажил хийсэн дээ. Тэгээд манай хожин техникум төгсөж ирээд энэ хөрөнгө бид нар дэшилж ирсэн. Хөрөнгө дээрээ эндхийн парламентралын үйлдвэрт 78 онд орж ээжлэг лаврант тус гэдэг байсан. Тийм мэргэжил хийж байгаа гэдэг чинь зах зээл дээр сүлдээ тараад тэгээд эргээд техник мэргэжлийн сургуульд орж ажилласан байсан. Тэгээд 34 жил би устд ажилласан. Тэгээд 2006 онд МТС санктурт гарсан. Хэдэн хүүхэд төрүүлж өсөв та? Би одоо 4 хүүхэдтэй. Дөрвөлөө дайл гэр болсон. Тий. Хаана ажиллаж амьдарч вэ? Манай хамгийн том охин энэ нийгмийн даатгалын тэтгэврийн массаж хийдэг. Хоёр тухайд эрчим хүчний шугам инженер хийдэг. Дараагийн банд өөрөө хуваарьны хувь хийдэг. Хамгийн охин хотны техник их сургуульд багшилдаг. Ээж бүхний хүсэл бол үр хүүхдээ сайн сайхан яваасаа тэгдэг шүү дээ. Таны сэтгэл санааг үр хүүхдүүдэд хэрхэн тайван амгалан байлгаж байна. Сайхан манай хүүхдүүд ирсэн 52 дор дараах ажлыг ийм янз бүрийн байхгүй. Тэгэл болоод зөмөр амьдралаа хөгөл болоо. Хүүхэд гэдэг бол бас хүн бүрийн хайрыг бадраасан их сайхан энергитэй зүйлүүд их шүү дээ. Анхны ачаа, анхны зээгээ хизээ үзэж байна. Анхны зээгээ чинь одоо 94 онд гарч ирсэн. Одоо манай зээг чинь одоо сургууль төгссөн. Би ч одоо 4 зээтэй 3 ачтай. 2 зээ минь хоёулаа сургуулиуд төгссөн жил төгссөн. Хоёулаа ажиллаж байгаа. Өөрийн тань үрийн тань үргэлж сайхан явж биш үү дээ. Тий. Тэгэл тэднэртэй хайрт өөрийнхөө хүүхдүүдээс илүү байдаг байхгүй юу? Хүүхдүүдийнхээ хүүхдчүүд нь хайртай. Сар шинийн энэ бэлэгт сайхан үдэш цэхэр дэлгэцээ үзэн суугаа нийт үзэгчтэй гэр бүлийнхэнтэй нохой жилийн гахаа жилийн баярын мэндийг хүргэхгүй юу? За сар шинтэй сайхан шилээрээ. Одоо тэгэл энэ нутаг орныхаа энэ хөрөнгө гачуудаа хожирсомд байгаа дүүнээр амар сатангуудаа зэмэндээ сайхан шинээрээ гэж зэрэгтэй эрүүл инг тун сайхан. Танд ч мөн адил эрүүл инх байж урт удаан наслахын эрүүлийг өргөн төвшүүлж байна. Тэр эрүүл болох. Баярлалаа. Орон нутгийн хүнсний манлай үйлдвэр Ордоо үйлдвэрийн Өвөр хангаан аймаг дахь салбар нь сар шинийн хэвийн бовоон худалдаалж эхэллээ. Алтан тариан дээдгүүрлээр шар тус шаргалтууланхан хийсэн Ордоо хэвийн бов сар шинийн баярын ширээний тань чамин сонголт байх болно. Арвахир хотын хаанч байсан бид танд сав баглаа боодолтойгоор хүргэж өгөх үйлчилгээг санал болгож байна. Бидэнтэй холбогдох утас 99-2 52 32 99 88 50 58. Алганд тань дээж аманд тань буран болох болтугай. Хотол түмнэрээ сар шиндээ сайхан шинлээрээ. Ордоо хүнсний үйлдвэр.
ижид нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарыг хамтран зохион байгуулж байгаа Өөр хангаан аймгийн 10 хэрсмийн Аршаантын 8 дугаар багийн засаг дарга Түмптэй бид бүхэн уулзаж байна. За сар шиндээ сайхан шинжилж байна уу? Сар шиндээ сайхан шинжилж байна уу? Сайхан шинжилж байна. Нохой жил маань их сайхан улиран одож байна шүү дээ. Өөр хангаан аймагт маань их бүтээн байгуулалт хийглээ. Үүний хүрээнд 10 хэрсмийн Аршаантын 8 дугаар багт маань энэ жил ямар бүтээн байгуулалт хийгдвэ? За тэгэл өнгөрсөн нохой жилд маань их олон бүтээн байгуулалттай их хөрөнгө мөнгө шаардлагасан тийм ажлууд их хийгдлээ. Одоо жишээлбэл төгөө оны ландвилийн бол тэгээд одоо хаашаа төгөөний давсан сайжруулсан зам 8 дугаар цэцэрлэгийн авц зогсоол 10 баалаас уртлын цэцэрлэг гээд их л олон улсын төсвөр аймаг орон нутгийн төсвөр одоо өрн гурвалтай их бүтээн байгуулалтууд хийгдлээ. Ер нь ард иргэдийн зүгээс 8 дугаар багийн ажлын албаныханд хэрхэн ямар үнэлт өгнөлт өгж байгаа юм ард иргэдтэй хамгийн ойр ажилладаг хүний хувьд бас ярил. За ерөнхийдөө бол энэ одоо сумор нутгаас хөрөнгө оруулалтаар хийж байгаа ажлууд маань одоо багийн иргэдийн нийтийн хурлаар тийм үү одоо эрен бэлэгдээж одоо багт юу тулгамдж байгаа тэр аслуудыг маань одоо багийн нийт иргэд тийм ээ одоо санал хүслээ дүгнүүлээд хуралдаа суугаад дайл дөрөнд одоо нэг шаардлагатай юу өгдөх вэ тэрийг одоо багийн иргэдийн нийтийн хурлаар эрен бэлэгдэж хийдэг болохоор одоо нийт багийнхаа иргэдтэй багийн иргэдийн нийтийн хурлаа идэвхтэй суугаад одоо энэ жилийн 19 онд маань хийж бүтээгдэх ажлууд юу байна? Баг орон нутгад ямар өнгө оруулалт хийлмээр байна тийм ээ. Тэр үүдийг одоо багийн иргэдийн нийтийн хурлаа идэвхтэй суугаад санал бодлоо илэрхийлээд тэгээд одоо орон нутгаа, баг орон нутгаа 12 өөр хангаагаа хөгжүүлэхэд эргэн бүр одоо хувь нэмрээ оруулаарай гэж уриалмаар байна. Өнөөдрийн бас одонтой сайхан ээжүүдэд алдаршуулах одонтой ээжүүд нэвтрүүлэг маань бас сайхан болж шүү дээ. Оо тэгж наагуудаа ээжүүдтэйгээ нэг нэвтрүүлэгт орж байна тий. Тэгэхээр юу нэг бас нэг юм хэлгээд ер нь бол жил болгоны цагаан сараар одоо нийт одоо иргэдүүд маань одоо дуу хоолойг нэргөөж хамтран ингэж одоо нэвтрүүлэг тэмцээн уралдаан зохион байгуулалт одоо та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээ одоо жил болгоны цагаан сараар одоо ингээд дэлгэцээр нийт иргэдтэй одоо ингэж мэдчилгээ төвшүүлээд одоо ахмадуудтайгаа ээжүүдтэйгээ нэг нэвтрүүлэгт орж байгаа маш их талархалтай байна. Тэглгүй яг уу энд хуран жуулны одонтой ээжүүдтэй багийнхаа иргэдтэй өвөр хангаачуудаа бас нохой жилийн гахай жилийн баярын мэндийг төвшүүлэхгүй юу? За юуны өмнө телевизээр үзэн суугаа Аршаантай 8 дугаар багийн ард иргэд болон 12 уранга нийт монголчууд ахын нуу настай одоо сар шиндээ сайхан шинэлээрээ илгээрээ их амгалан төрлөөрөө төвшин амгалан байж төрөмийн сүлтмийн авч иршөө гэж хэлье. За баярлалаа. Мөн танд болоод таны амьдралттай энд хуран жуулсан одонтой ээжүүдийнхээ өмнөөс өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөж байна. За гэлээ. Одонтой ээжүүд нэвтрүүлэг маань үргэлжилсээр байна үзэгчтэй. Тэгэхээр бас одонтой ээжүүд нэвтрүүлгийг маань ивент хэтгэн ажиллаж байгаа Орто компани маань Өрөнгөн аймаг салбарт хамт олон хамгийн сайхан бүхний хүсэн өрөө баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд бас нэгэн сайхан ээжүүдгээ үзэгч та бүхнийгээ танилцуулъя. Та сар шиндээ сайхан шинжилж байна. Сайхан шинжилж байна. Сар шиндээ сайхан шинжилж байна. Сайхан шинжилж байна. Та үзэгч хүмүүндээ цэнхэрлэгцээрээ дамжуулаад бас өөрийгөө танилцуулахгүй, өөрийнхөө талаар ярихгүй юу? 1943 онд Өрөнгөн аймгийн Баян дээр сумд ирсэн. Тэгээд энэ Өрөнгөн аймгийн 2 дугаар 10 жилийн 7 дугаар ангид төгсөөд 61 онд санхүүгийн эдийн засгийн техникум 64 төгссөн. Зорилцоо төгсөөд Өрөнгөн аймгийн банкны төлтөс гэж байсан намайг 64 онд дэлшид энд нэгтлэн бодогч тэгэл Өрөнгөн аймгийн банкны хаалтч банкны контор болж өргөцсөн. Ингээд би хөрөнгө оруулалтын байцаагч хөрөнгө оруулалтын эдийн засгийн ийм ажлууд хашиж яваад 1991 оноос тэтгэвртээ гарсан. Таны нэр алдрыг чи хэн гэдэг вэ? Би жигдээ алтан туяа. Ээжээс би 3 болоо. Баг насны хандлаар ярьсан. Яг одоо баг наснаа ээж аваахан хамтаар хөдөө малдаар сургууль зутлаа. Мал бийж явдаа туслаж тэгэл баш цагаан сарын миний үед цагаан сар зургийн сайхан болдог байсан одоо өдөөний хөвгдөрч мөр тэмээг явнаал айлан хэсэл
орцгоо зөвлүүлээд тэг жил явлаа. Хэрэгчлээ Нэгтлэн бодогчоор энэ хэдэн жил ажиллав нийтдээ? Би нэгтлэн бодогчоор 1979 оны хүртэл ажилласан. Эдийн жил болж байна. 79 оноос хойш энэ хөрөнгө оруулалтын байцаагч эдийн засгийн тийм ажлыг 91 он хүртэл хийж байгаа. Тэгээ 91 онд дэвтгүүртээ гарсан. Хэдэн хүүхэд төрүүлчихсгөө таны одоо энэ дээр бас жагсан юм шиг хоёр сайхан алдарт их отон байна шүү дээ. 8 хүүхэд өсгөд төрүүлсэн. 6 охин 2 хүүтэй. Өөр хүүхдүүд нь ямар салбарт манай хаана ажиллаж байна вэ? Өндөр өөр хүүхдүүд одоо энд 3 нь байд юм. Нэг нь өтөвдөө зүүн хэд мал дээ. Нэг нь энд 8 эрхэлдэг. Нэг нь энэ уул урахад жолооч идэв. Нэг хүмүүс Солонгост байдیں۔ Солонгост ажиллаж байгаа. Тэгээ хотод одоо нэг нь хоёр нь нягтлан бодогч. Нэг нь одоо хуваар аж ахуй эрхэлдэг хамгийн бага охин маань одоо компьютерийн мэргэжилтэд тэргээр ажилладаг юм аа. Та хань ажлын талаар ярихгүй юу? Манай хань жил одоо энэ эхлээд хүнсний үйлдвэрт нэг хэдэн жил ажиллаа. Сүүлдээ техник мэргэжлийн сургуульд Няруу жижүүрээ аль хашиж байгаад 2004 онд тэтгэвртээ гарсан. Ач цаа хэд бол болж байна? Ач цаа 11 болж байна. Ямын бол ач цаатай амин өгөө гоё. Гайгүй. Ер нь ач цаа нэр готод 100 хөдөө гарч ирд юм манай хүүхдүүд. Одоо ч 2 нь байгаа ирдсэн. Амралтаараа. Тэтгэвртээ гараатаа ямар ажил төрөл эрхлэв? Тэгээ танаа үеийнхэн ер нь зүгээр сууж чаддгүй шүү дээ. Тийм ээ. Тэтгэвртээ гараад юу яасан? Манайх нэг баг зэргийн 30 сот газартай хүнсний ногоо тарьж байлаа. Тэгээд бас нэг цөөхөн одоо мал аж ахуй эрхэлж байгаа. За тэгээд тань захирлэгцээ үзэн суугаа нийт үзэгчтэй Монгол орон даяар нэвтрүүлэг минь явж байгаа шүү дээ. Мэдлэгээ дэвшүүлнэх юм танаас хүсэж байна. За энэ сайхан энэ Одонтой ээжүүд гэсэн нэвтрүүлэгт оролцож байгаад их баяртай байна. Тэгээ энэ цорын цугларсан Одонтой ээжүүд бол одоо нийт нүүрангачуудаа ирж байгаа шоронгохоо жилдээ эрүүл ингэсэн сайхан ад жаргалтай амьдраарай гэж одоо ерөөё. За тэр бол Батар шиг танд ч гэсэн манай гэр бүл гэсэн ад жаргал эрүүлэх хамгийн сайн сайхан бүхнийг өсөн ерөөж байна. Баярлалаа. Одонтой ээжүүд нэвтрүүлэг маань Аршаантын 8 дугаар багийн ээжүүдийнхээ халуун дулаан яриан донд хөглөгдөн үнэхээр амжилттай сайхан үргэлжилж байна. Ингээ бүгдээрээ дараагийн сайхан ээжтэйгээ танилцъя. За та минь сар шиндээ сайхан шинжилж байна уу? Сайхан, миний хөө сайхан шинжилж байна уу? Сайхан шинжилж байна. Юун төрөнд хоёулаа үзэгч түмэнтэйгээ танилцъя. Аль нутгийн уугуул юм бэ? Би бол Өвөр хангаан аймгийн Сугуул, Ховд аймгийн Оогуул. Өвөр хангаан аймагт яаж яваад ирв? Өвөр хангаан аймгийн бэр болсон уу? Тий, Өвөр хангаан аймгийн бэр болсон. Хантайгаа би Дархан хотын Шаран голын уурхад танилцаж энд 1983 онд иржээ. Нэр алдар хэм бэ? Боён тогтох. Сайн ханийн сайхан хантай олж ханилж тэрнтэйгээ сэтгэл санаа нийлж олон сарих сайхан өр хүүхдийн ээж аав болж энэ нутагт ирж амьдарч явахад хандаа өр хүүхдүүдтэй сайхан нэг газар одоо он удаан жил ажилласан хамт олонтой байгууллагатай баярлж явдаг. Таны маань хувьд бас хоёлаа ханийхаа тухай ярьсан дээр хантайгаа танилцчихсэн тэр түүхээс бас хаваалцъя. Миний хань би 1972 онд холбооны сургалтын төвөд төгсөөд Дархан хотын Шаран голын уурхад холбооны салбарын эрхлэгчээр томилогдож очижхад миний хань тэр холбооны байгууллагт мончоор нэг тийм бүжгэр өстэй бар залуутай танилцсан сууж илээ. Та хоёр маань хэдэн хүүхэд төрүүлчихсэн үү? Бид хоёр 5 хүүхэдтэй байсан. Нэг нь яг бурхны аранд явсан 4 сайхан хүүхэдтэй. Ханд энэ нэвтрүүлгийг ашиглаад би бас хандаа хүүхдүүдтэй бас энэ өдрийн мэндийг хүргэж сайхан ханиа чамаагаан би үнэлдэг шүү. Чи нухантай шүү. Урт наслаараа миний буурлаа ингэж яриа да. Тэр ирвэл Батар шиг болтугай. Ирэлэр алгүй. Хүүхдүүдийн маань хувьд бас хаана ажиллаж амьдарч байна? За би 4 хүүхэдтэй 2 охин 2 хөөтэй. Хамгийн том охин маань одоо их сургууль төгссөн, хуваарь бизнес хийдэг. 2 хүүхэдтэй хантайгаа Улаанбаатар хотод амьдардаг. Дараагийн хүү маань Төв аймгийн Төвийн Цэргийн ангийн Шатавын дарга Хурандаа
охинтойгоо хантайгаа Улаанбаатар хотод амьдардаг. Дараагийн охин маань Монгол Улсын морин хууржуулгын хөгжимчин. Тэгээ хань бас Монгол Улсын морин хууржуулгын хөгжимчин. Хоёулаа соёлын тэргүүн, 2 хүүхэдтэй бас хотод амьдардаг. Бага хүн маань энэ өөр хангаад байдаг. Хантайгаа хүүтэйгээ бидгээд нэгэн хашаанд амьдарч байна те. Түрүүн бас одонтой ээжүүд маань жиг жиг ярилцаал юм л да. Таныг маань их сайхан дуулдаг гэж. Монголчууд бүгдээрээ дуучин тий. Тэр дундаа миний аав ээжээр бол одоо ардын тэргүүний уран сайханчид хуурддаг, дуулдаг, биелдэг. Баруун аймгийнхан ч угаасаа язгуур урлагийн тэгвэл авьяастай байх авьяасгүй байгаа юм биш үү? Авьяастай байхын аргагүй. Авьяасгүй байхын аргагүй. Хүүхдүүд маань ч бас их авьяастай. Энэ сар шинийн сайхан үдэш цэхэр дэлгэцээ үзэн суугаа нийт үзэгчд болон өөрийн хайртай хань хүүхдүүдтэй сар шинийн Монгол түмэндээ сар шинийн мэдлэгээ төвшүүлээд нэгэн сайхан аядуу өргөн барьна уу хэмээн миний хувьд хүсэж байна тань гэлээ. Айл бүхэн аз жаргалаар дүүрэн байж тий. Эрүүл инк аз жаргалтай явж та бүхний минь юу сонсон 9 цагаан хүсэл чинь дандаа сэтгэгчлэн бүтэж яах болдог. Ээж болгон өөр хүүхэд болгон их орон ард түмэн дандаа амар амгалан инг том байгаалдаг гэж. За баярлалаа. Таны минь ч гэсэн юу сансан 9 цагаан хүсэл нь үргэлжид сэтгэгчлэн бүтэж байхын үлзийтэй өрөөлийг өргөн дэвшүүлж байна. Ерөөлөр бол тий. За баярлалаа. Энэ сайхан хүндтэй ээжүүдтэй хамт энэ нэвтрүүлэгт оролцуулж байгаа танаа телевизийн хамт олонд сар шинийн мэнд хүргэж ажлын амжилт хүсье. Улын гурван даваар уруудаад өгсөж явахдаа үрэнэгээс намайгаа үрч дүүрсэн ээжимээ ээжимэн ертөнцийн сайхан ээжимэн молцогт манхны эсэр хэрэн хэсэж явахдаа Монголаа зарина Ижимин та хөх тэнгэрт вантсан мөнхийн гэрэлт наран ижимин та үрийнхээ зүрхэнд туяарах үүлэн хээтэй солонго ижимин та сүсэглэх бурхангүй хүүгийгээ шүтэн болсон эрдэн ижимин та шүншиглэх тарингүй өрийнхээ чэжин бадамлах ерөөл юм шүү. Бурхан гэж байдаг бол ижигийн л хэлнэ, буянтан гэж байдаг бол ижигийн л хэлнэ. Хас телевизийн уран бүтээлчдээс бэлтгэн хүргэж байгаа Одонтой ээжүүд нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарт Аршаантын 8 дугаар бүгийн алдартай, одонтой, гавьяатай, сайхан ээжүүд маань оролцлоо. Нийт оролцсон ээжүүдтэй баярлалаа. Нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. ертөнцийн сайхан Бурхан гэж байдаг бол ээжигээ л хэлнэ, буянтан гэж байдаг бол ижигээ л гэж хэлнэ. Ачтан гэж байдаг бол ээжигээ л гэж хэлнэ. Аз жаргал гэж байдаг бол ижигээ л гэж хэлнэ. Сүүн бурхан заяатай, сүүдэр дарж гэгээд туулах увдастай, мэлмий цагаан саран сэтгэлтэй, мэндийн орчлонд амьдрал бэлгэлсэн ээжтэй би хайртай. Миний ээж мөнгөн сарны дэлбэ, миний ээж мөнх тэнгэрийн хатан,